Засаа мэц цаханог та бүхэнд энэ өдрийм би нэвтэргийн. За шинэхэн хичээл эхэлж байна. Энэ бол Java програмчлал хэл. За манай сургалтын онцлог бол түлхүү практик суулсан. Тэгээд онол гэхээс илүүтэй практиктээ суулж явадаг сургалтууд байдаг. За тэгээ одоо энэ хичээл нь бол Java ил бид бүхэн Java өдрөө түлхүү програмын код үчиг хийхэд бодиттой туршилт хийх байдлаар гэвэл хичээлээ хийгээд явнаа. За ихний нэг хоёр хичээлийг хэдүүл онлайн хэсэг болгож үзэх байгаа. Тэгээд онлайн эсгээ үздэн дараа нь болохоор үнцэн Java-гийнхаа програмчлалын хэдүүл орно. За Java-ийнх нь тухай танилцуулъя. За Java-ийг бол нэг олон танилцуулах бол шаардлагатай байхгүй бид бүхэн бол мэдчихэж байгаа. Тэгээд дуулсан байгаа те. За Java нь болохоор анх болохоороо OAQ гэдэг өгөөд ахын цахилгаан барааны хэрэгслүүдээр ца ажиллах зорилттой бүтээгдсэн програмчлалын хэл байсан. За өдгөө хөвсч явсаар байгаад Java бол хөвсөн байгаа. Гэхдээ нэг л нэгэн хэдэн нэ жил өнгөж Java болсон байгаа. За одоо тэгээ маш өргөн ашиглагддаг. За юу юу энэ дээр ашиглагддаг гэвэл тухайн Java хаанч ажиллаж болно. За тухайн бол одоо ул яхаа нөгөө JavaScript янз бүрийн гар ууны програмчлалууд гарч ирээд өрсөлдөвчнөр бөгөөд хүчтэй өрсөлдөгчнөр айгу олон болсон байгаа. Аа тэрнээс өмнө нь бол Java бол эн тэн дэгүүлсэн, эн тэн дэгүүл Java болон ухаалаг төхөөрөмж болгон дээр байсан гэсэн гэр авах цахилгаан бараанууд төр тэй ухаалаг машин, бота ахшагч ч юм уу тэй энэ болгон дээр Java сурч ажилтдаг гэсэн. Дээрэс нь бас аа гар утсны програмууд дээр Java ажилтдаг байсан. GT2M гих зэрэгт нэлийн анхны гар утсны толгоом болсон энэ Java дээр нэлийн гой хөгжүүлэгдсэн байдаг юм өнгө төрсөлт тэй. За тэгээд бас мэдээж энэ вебсайтыг бол Java дээр хөгжүүлж ирсэн. За мөн десктоп програмч гэж Java дээр хөгжүүлдэг. За Java мань өөрөө маш хүчирхэг програмчлалын хэл бага. За тэгээд маш өргөн боломжтой. За энэ Java-гийн боломжийг дуurtгах нь бол бид бүхэн асар өргөн боломжтой. Ерөнхийдөө шийдэж чадахгүй магай байхгүй шилж болохоор програмчлалын хилүүдийн нэг. За Java нь болохоор text code-с нь болохоор Unicode-р яВДэг. За тэгэхээр бидний нөгөө монгол хэл дэмжлэгтэй, тэ? Ингээд ингээд алан зүссийг одоо хилэн дээр бид нэр ямар нэг асуудал үүсгэе гэсэн үг. Ямар ч хэл дээр хэч болох гэсэн үг. За тэгээд тайлбар бичихдээ бид бүхэн odd болон ташууд зэрэг хоёрыг ашиглан эсвэл хоёр slash аа энэ төшөө зур ашиглаж бид нөр коммент буюу програмынхаа коммент одоо тайлбар авчиана гэсэн үг. За програмын тайлбар бичихний гэдэг нь олон даваа талтай тийм. Програмын тайлбар бүрий тухайн класын эхлэлд за тэгээд функц эхлэлд за ингэдэг класс функц патроны эхлэлд болон дунд ингээд ингээд заавал биччих хэвхэв хэвхэв мөн хувьсагч нарын өртөв чих хэвхэв энэ нь болохоор код стандарт гэж нэрлэдэг тэгэхээр дэлхийн хэмжээний програмчдөр үл ерөөхдөө банк програмчдын документуудын код стандартыг барьж авдаг тэр нь болохоор дара дараагийн хөгжүүлэгчид бөгөөд эргээд олон жилийн дараа юм олон сар өдрийн дараа өөрөө эргээд харахад өөр өхөө юм ийм 100% ойлгодог байх үднэс аа тэгж код стандартыг барьж авчдаг бичгээр бүтэцсэн байдаг юм аа За ча байлэн дээр өгдлийн төрлийн мөн адил босод програмчлалын хэлүүтэд адилхан байдаг. Boolean бол true or false, char бол 16 битийн тэмдэгт буюу гараас нэг тэмдэгт авах гэсэн. Long бол бүхэл тоо, int бол бүхэл тоо, short бол бүхэл тоо. Тэр бол 2 4 8 бит гэдгээр ялгаатай. Агуулга хэмжээгээрээ өөр гэсэн үг тийм ээ. За byte гэдэг бол зөвхөн нэг byte-ийг хэлж байгаа. float гэдэг бол бутархай тоо зэрвэл double гэдэг бол бутархай тоо гэхдээ илүү том багтамжтай тийм ээ. Тэгээд string гэдэг төрөл бас байгаа. За тэгээд нийлмэл төрөл. За өгдлийн төрлөөр болохоор нийлмэл төрөл буюу reference type гэж бас нэрлэдэг. Ang ang за classic бол ang гэж монголоор юм хэд нь орчуулдаг. Гэтэе энийг хідүүлээ би бол classic class чигээр нь та бүхэн хэрэглээд яваасаа гэж хусч байна. Ер нь тэгэж яг олон жилийн өмнөөс орчуулах гэж үздэг байж байгаа. Одоо болохоор ерөнхийдөө арга гадаад үеиг тэр чигээр нь ашигладаг болж эхэлж байгаа. За string гэдэг нь болохоор им хоёр төлөвтэн дотор баг. Хоёр юм а тусламн хаалтан дотор багтдаг те тэмдэгт мөр гэж яВДдаг бага за massive гэдэг бол чигсаалт за дараах хоёр ижил одоо энэ юм юм доор энд одоо энд гарцсан байгаа хоёр massive бол ижилхэн зарлалт дараах асууг аль аль молно гэсэн үг за бид нар c ч юм уу бусад хэллэнтер бол ихнийх нь бичгэлээр яВДдаг баг те за ховс зарлах болон утга олгохдоо дараах байдлыг ашиглана за ямар байдлыг ашиглах вэ за чи юу гарганаа хм хм за би юуга лазер п арчих чи за класс метод болон класс метод гэдэг чи ерөнхийдөө функц хэд хэд үйлдэл ойлгож болно за классуудын дотор хүсгчиг сэлтэй ижилхэн зарлал за тэр нь бол с болон т с ер нь с хилнээс ямар нэг юм гарга байхгүй с болон сний юм хилнээс За integer төрөлтэй foo гэдэг өгсгч, double төрөлтэй n1d2 гэдэг өгсгч, boolean буюу true or false төрөлтэй is fun гэдэг өгсгч. За утгуудыг дараах байдлаар шууд оноож болно. Эхний удаа шууд нแก foo тэнцүү 42-тэй нэг тэнцүү байх юм бол энийг утга онох гэж нэрлэнэ. Хоёр тэнцүү байх юм бол энийг бол нөхцөл шалгах үүдлээс нэрлэж болох аа. За ховьсг зарлан утга олххыг үргэлжлүүлээ үзье. Классийн ховьсгч бол сий нэмх нэмхтэй байдаг статик ховьсгчиг байдлаар зарлагдсан ховьсгчд анхны утга нь дараах байдлаар тогтмоллоор оноогддог. За энд хэдүүлээ кодондэр бичиж тгэлгэр илүү ойлгомжтой болгож явна. Яг нь бол энэ тул яг ойлгомжтой зүйл үн тэ. Бүлэн бол false болно. Одоо ингэж бичсэн байна. Хэдүүлээ харин local global хувьсгч гэдэг нэрийг зүйл бол энэ хувьсц зарлтан дээр бол аа байж байгаа. Зөвхөн class дотроос ханддаг, зөвхөн function дотроос ханддаг, зөвхөн package дотроос ханддаг, зөвхөн component дотроос ханддаг гих зэрэг байдлаараа аа тухайн хувьсгчид агуулгадах хэлбэрээр ondoe гэсэн өмнө бид нар сэхийлэг үзчихсэн бол А ерөнхийдөө за энэ бол object handle-ээр хам шилвах болохоор бас ондоо ондоо зүлүүд нь нэгэн ягтад явнаа. Би бол код энэрийг агуулч хөлөх ойлгомжтой тэгээд болов гэж бодож чаяа, тийм ээ. За энэ үг шин void гэдэг чинь юу вэ? Буцах хүтггүй төрөлтэй hello гэдэг function зарлсан байна. А их хаалта тавиад integer i гэдэг зүгээр хувьсагч зарлаад тэргийг хэвлсэн байна. За буруу тийм мэдээж энэ хувьс утгагүй хувьсагчийг хэвлэн гэдэг чинь өөрөө яг буруу үлдэл болдгоо хэсэг те энд бол утга оноочод хэвэлж байна энэ хоёр бол өгтаа нэг юм те нэг нэг мөрөнд ийцсэн байна энийг ховсг зарлахтаа 10ийг оноосон байна энд бол ховсг зарсныхаа дараа тусад нь 10ийг оноосон байна За үнцэн төрлөд утга олгоход бай value буюу утгаар нь олгогддог тийм ээ. Өөрөөр хэлбэл евроныг үнцэн төрлийн хувьсагчид утгыг өөр хувьсагчид олгоход утга нь шууд хуулагдана буюу i тэнцүү 10 бол cho j тэнцүү i болох юм бол j-ийн утга a-ийн утгатай адилхан болно гэсэн үг багчаа. Тэгэнгүй гоод j тэнцүү 11 гэж бас болно гэсэн үг. За үүнд болохоор эхлээд j-ийн i утга буюу 10 болоод дараа нь энэ мөрөнд 11 боллол гэсэн үг. За энд болохоор ингэж нийлмэл буюу цаагч төрлийн холвсагч ховд утга олоход баер референс буюу утгын шууд хадгалахдахгүй харин тухайн холвсчийн санах ойдох байрллийн хайгийг нь хуулж авдаг. За энэ бол энэ обжект үүсгэн гэж нэг ярддаг. За бид нэр ерөнхийдөө клоно үүсгэж байгаа гэдэг ч юм одоо ямар нэгэн хэдүүлэл өроптер нэрхэн бол хүнийэр нэрхэн зөв нэг хүн байна. Энийг хүнийг гой хувилд хүнийг хувилд гэх хөрөмж үтээх юм бол тэр хүний шинч чанар бүх юмыг нь хуулж аваад нэг өөр тусдаа бас нэг хүн бүтээчих. Ялгаагүй үйлдэл хийж байгаа гэсэн үг байхгүй. За энд бол hello төрөлтэй first hello гэдэг нэртэй хувь шиг зарлаад шинэ hello гэдэг нь бол юу ахнау класс одоо өглийн төрөл болж хувирсан байхна шүү дээ энд 2 удаара өглийн төрөнд hello төрөлтэй хоёрыг за hello дотор ямар дотор нутаг өнхлэр my age гэдэг нэртэй их нь 10 11 настай хоёр хүний ингэж бүртгэлийг үүсгэж байгаа нэг юм жишээ байна за тэг илэрхийлэл бичиглэлүүд болохоор дараах байдлаар мэдээж бичигтэн тэнцүү гэж явуу те за java-аар болохоор get set гэдэг хоёр үйл заал байдаг Java-гийн клаасны дотор орцсон байгаа нууц дүлхүр провайт буюу хаалт хандалттай хувьсагчд утга оноох болон утга авахтаа бид нэр паблик хандалттай гит сет гэдэг функцээр нь утга оноож утга авдаг гэсэн үг. За энийг бичээд ихлэхээр илүү олно. За while төрлийг бол бид нэр ойлгож байгаа. If if бол нөхцөл шалгана. Энд дотор нөхцөл. Тэгэд биелэгдэн. Энд бол while муу аталхмас дараах байдлаар илэрхийлэгдэж явна. За энд дот жишээ байв. За та бүхэн энэ хуул лекцэнд би PDF-ээр дорно бэлтчих учраас үнийг нээгээд ажилуулад хараад явуул гэсэн зүгээр. Switch case болон control operator бол бичлэл нь бол яг ийм дараалтаа яваа. За, хувьсгчийн хувьд болохоор ингэж явдаг байх маань. За, ингэдэг классийн static ховсгч болон объектийн ховсгч эсвэл гүшүүн функцүүд рүү хандахдаа ашиглана. int, int string, i, s дэ. За ингэж маявж үүтэн lent, маявж үүтэн name гэж ингэж энд бол уртын, энд бол нэрийн гэж оноож өгч бас ингэж хандаж болох нэ. Маявж объект үүтэн гэдэгт өөр дээр зарлагдсан баа гэж үзэж байна. За шинэ обжект үүсгэх бол энэ обжект оо тийе обжект гэдэг нь өөрөгөө өгдлийн төрөл үү гэхгүй ин ямар өгдлийн төрөл үү string java integer ч юм уу юу нь бол java-гийн хамгийн өргөл топ төр нь байдаг өгдлийн төрлөө обжект гэж агуулж чадамжтай гэсэн үг. За юу гэж? Тэгээ ерөнхийдөө ихэнх юмыг агуулж чадна гэдэг тах энэ ойлгохч болно. За массив үүсгэх гэсэн юм аталган integer хэрэгжээд ингээд дөрөвжин хаалтан дотор бичнэ. За тэгээд м араас нь хөвсгч юм даа. Эсүүл шууд integer хөвсгч. Хөвсгчийн нэрийг өчлөд араас нь дөрвөлжин хаалта тавьна. Эсүүл зарлагта энэ бол хөвсгч зарлаж байгаа. Үүсгэхдээ болохоор аа new гэж өчлөд ард нь mass ха capacity буюу хэмжээс нь тавина. Энэ болохоор мөн адил хэмжээс их нас тавьсан байна. Эсүүл зарлагта ингэ шууд ингэ үүсгэх боломжтой. За massy index тэгэссэглэн, үргэлж тэгэссэглэн аа тэгээд massy-г ингэ ийм байдлаар сутгаонож болох нь вэ шууд дутгаар зарлагта энэ бол 1 2 3 4 5, 4, 5, 6, 5, 6, 6, 5 6 7 7 үртт та нэг юм өсөж бас. А 7 биш нэг 2 3 4 5 6. Энд чи 11 оцтой багхгүй. Тэгэхээр 0-оос 5 хүртэл нийт 6 утгыг агуулж чана гэсэн үг. За энэ нөхөн объект төрлт юм айдлаас 3 утга авсан байх тэ. 0 гэдэг чинь бол утга тэ. Хоосон утгыг илэрхийлж байгаа. За класс зарлахад ингэж зарлах байх надаа. Класс гэдэг мань өөрөө бид нар сэйг үтсэн хүмүүс ойл одоо энэ класс гэдэг мань өөрөө аа uh, нэг багц анг үсгэж байгаа гэсэн үг байхгүй за ингээд класс гэжээд, классы гэжээд, дээ, гэд классын нэрийг өчөөд тэгээд ингээд ашуу зураас ингээд бичдик байна ээ За санхогоос устгах устгах гэж өндөөллөг удамшил гэдэг юм байдаг тийм биднэр эйж аасаа удамшдаг шиг ерөнхийдөө програмчлал дээрс удамшил гэдэг байдаг евро нэг шин чанартай классыг удамшуулад түүний эцгийнхаа эцэг классынхаа зарим функцийг нь авч удамшаад өөр юм шин шин чанар нэмээд өргөжүүлээд явахыг удамшил гэж нэрлэж байгаа. За ингээд олон хэлбэршил тэгээд ингээд айгүй олон объект хандтал програмчлал гэдэг юм ойлголтуудыг агуулад явдаг байгаа. Энд бол паблик класс а маамул класс гэдэг нэртэй за тийм дотор хоёр ийм гисүүн хувьсагчтай string төрөлтэй а гурван юм байна string төрлөөр name color integer төрөлтэй age гэдэг нэртэй юм гоо гурван хувьсагчтай public төрөлтэй энэ яагаад классын нэртэй ажиллах маац public чигээр маамул класс гэж аа энэ байгуулгын функц гэдэг нь шүү тухайн классын яг классын нэртэй ажиллах ийм функцүүдээр байгуулгын функц гэдэг тухайн байгуулгын функц нь өөрөө Шотара эн одоо энэг object-ийн object-ийг үсгэл жууд нэр нь бол Deny мбол айн brown бол agent 0 бол яана гэсэн үг байхгүй. За тэгээ удамшил бол ингэдэг. Одоо энэ mama class гэдэг юм ба штэ тэ эндээс удамшилсан байна extend mama class-ыг extend хийя. За нэр нь шинэ class нэр нь dog class. За boolean нь болохоор has tail гэж хэв, тэ. За энэ араа dog клас гээд бид нэйм тэнцүү энэ snoopy age гэж. Одоо энэ dog класс тэр нэйм snoopy гэж байхгүй байна уус тээ. Гэтэ байга гэсэн үг байхгүй. Яг л өгөхлэр э энэ дэр эцгийнха зүйлийг аваад удамжсан байгаа. Эцгийнха тэр нөхө гişөөгдлүүдээ авсан байгаа. За энэ доор болохоор main класс гинэ. Mammal класаас удамжсан байна. Тэгэхэр энэ mammal класаас өөрөө юу удамжсан байна? Хүн хүнд нохоож удамшуулсан мэн хүнийг ч удамшуулсан байна. Тэгэхэр ерөнхий том класс нь mammal класс гэсэн үг байхгүй. За book class нь ил хэлбэрэр биш бол эй биш бол талд хэлбэрэр. За base class-аас удамшна. Нэг клаас нь тодорхой мөрч зөвхөн нэг клаасаас удамших ёстой. Тэгвэл удамшлын төв шин хэч ч үл болно. За хэрвээ ил дуудахгүй ил хандалтаар дуудахгүй бол тухайн клаас юм байгуулагчийн ихний бүрд их клаас юм байгуулагчийг автоматар дуудагддаг гэж тайлбарсан байна. За за энд бол классын хандлалууд байна. За клааса би түрүүн ярьсан шүү дээ да, да, тийм ээ Java-ийн яг энэ тулд гисүүн, павдик төрөлтэй гисүүн функцүүдээр ханднаа. За хоёр тооны үгэн Java-ийн ижил хувьсагч package дотор байгаа классуудын харилцан хандах байдал нь ялгаатай package-уудад байгаа классуудыхаас өөр байх хэвээр байна. За ингэ гисэргээр өөр объект хандалтын зөндөө баримтлах зарчмууд байгаа. За тэгэд гисүүн хандалтын төрөл ямар байхаас хамаарч удамшгах хэмнэлтүүдийн тоо тогтно. Хэрвээ класын гисүүд урда ямар нэгэн хандалтын тодорхой төрлөвөл default буюу яг л үндсэн утгаа авч яваа гэхүг. За нэг араа ижил package дотор байгаа зүйл бол аа удамшна удамшна public байх юм бол бас ингээд таараа ханд удамшх хандалт нээлттэй protect байгаа бол private байх юм бол ягхоо public дотор ч гэсэн private class байх юм бол энэ нь удамшх болохгүй. Зөвхөн public хандалттай гарна. Яг боломжтой гэхсэ. Дуудаж ажиллах боломжтой гэхсэ. За эндээс бидний програмын жоо нууц хамгаалтыг бас хич нэ ялгаатай пэкежүүд байх юм бол дефолтөр бол удамш шах хандах байхгүй паблик гар нь хандана за protected гэдэг бол зөвхөн удамшсан хүүдэл харагддаг гэсэн үг байхгүй зөвхөн нөгөө нэг энэ public бол бүгдийн харж чадах бол protected гэдэг нь зөвхөн бол эцгийнхаа удамшших борт авч болох зүйлсийг л харж байгаа гэсэн үг. Тэгээ хандалт бол protected бол хамгаалттай болохоор байхгүй. За ийм их бадлаар ингэж яВДг байх юм байна. За тэгээ class accessor гэж байна те method за энд болохоор юу ясан байна заа нэг юм 3 4 3 4 3 функц зарлаад тэгээд ингэний ганц утгатай ингэж авсан байх тээ за энийг хдүүлээ код энэ дээр илүүч хэр илүү болноо энэ араа паблик төрлөттэй гот нэм нэр авах гот сет нэр оноох нэр оноон гута буцаах шаардлага байхгүй шүү дээ тэгээд тийм бол void төрлөттэй байна а тэр паблик стринг гэд хамгийн ихнийх нь болов ууса авсан нэрийг нэг нэрийг татчих авах ёгтой тэр нэрийг харуулгах ча болохоор энийг бол стрин төрлөйг буцаана нэрийг энийг эргүүлээд татсан газараа дуудах хэрэгтэй гэсэн үг. За иймэрхүү дээр ийм мембл класс хөгжүүлээд та бүхэн лекцэд үзээд хий гэж яваарэй. За дараагийн хичээлэр уулзтлаа түр баяртай. Цаа 2-р хичээлэр уулзах байх. За энэ хөөчлүүд хөгжүүлтэй орчин бэлтгэнэ гэж ойлгож байна. За хөгжүүлэлтийн орчин бэлтгэхийн тулд бид нэг хоёр багж хэрэгтэй. За бид нэр Java-иха кодыг Eclipse гэдэг програмч юм өнгөө програмч Java дээр нүлэн мандатрий боо нүлэн нэгэн өргөн хүрээтэй ашигладаг Java-гийн IDE-ага одоо програм хөгжүүлэх орчин чинь гэсэн үг тийм. За энэ Oracle-ийн энэ эндээс бид нар ерөнхийдөө Google-д танд ингэж хань гэсэн үг. Аа одоо ерөнхийдөө Oracle JDK гэж ороод энэ чэнэс Java JDK гэж тань гэсэн үг хараа. Java SE-ийн software engineering, JDK, Java development kit гэсэн <imit> үг. За энэ болох энийг суулгаж жив бид нар Java хөгжүүлэх юугаа татж авах гэсэн үг байхгүй юу? Боломж олгож авах гэсэн үг эн сангуудын туслалтаар бид нар Java-г хөгжүүлнэ гэсэн үг. За ингээд сай бие download дарангууд ингээд жигсаалтуд гарч ирнэ. За аир ямар компьюттер? Энэ бол Java бол бүгднээр ажиллана. Mac дээр ажиллана. Юунд дээр ажиллана? Windows-ийн бүх хувилбаруудаар ажиллана. За 32 bit-ийг юм халаа 64-л бол орж ичих шиг байна, тэ. Одоо бол 64-ийн компьютруудад олон байгаа. Ингээд энэчнээс download. За ингээд шууд download хийгээд GTK-г татаад тав. За тэгээд дараагийнх нь болохоор дараагийн татаж авах юм. За энэ клипс, за клипс дотор бол бид нэг зөвхөн шууд даунлоад гэдэг том товчонд дарахад л хангалттай. За энэ бол хамгийн сүүлийн үлбэрийн тацуула илүү гоёмсог, хамгийн сүүлийн апдейттэй юм гэсэн үг. Ингээй даунлоад хийгээд дараар дарнаа. За ингээл даунлоад ингээл болоо. За ханд дэврэх үгүй л гэж янз ханд дэврэхгүй ч гэж болно. Өксөн ч болно. За ингээд дасагтаа тослитэй төрүүлээ. За татгата дуусчлаа. Миний даунлоад хавц дотор болохоор энэ JDK Eclipse гэдэг хоёр зүйл ингэж орж ирсэн байна. За эхлээд JDK-г суулгах хэрэгтэй. Java Development Kit те. Java хөгжүүлэх багж. За хоёр дараа. За миний компьютэр дээр өмнө э брэнд талд өмнө суулсан байж магадгүй. Тэгэхдээ харъя. Одоо ингээд бид нэр яг суулгах хүлээд ерөөсөө next. Аа. Жохон хүлээж ээ. Энэ арай computing space ингээд суулгах багтамж үлээж гин next ингээд ингэж отов сунаа энэ бол нэг их удаан хугацаагаар авахгүй жаваа бол асар хурдан суучхаа ингээд клоус ингээд болцсон. Тэгээд яаж шалах хэрэгтэй бид нэр cmd-г нээж хаад java гэв чинь. Окей, ажиллаж байгаач. Java гэв чинь. Java compiler гэсэн үг байхгүй. Ээ ажиллала. За ийм ихэдлэр бид нэгэ java-га суулгахчлаа гэсэн үг java хөгжүүлэх. Одоо бид нар хөгжүүлэх орчин чирэхтэй тэр бол энэ байна. За энэ байна а. Eclipse. За хоёр таглаад за eclipse install надаа. Яг ихэд eclipse гуугэр java бичсэн ч болно гэсэн үг. Бид нэгтээ энэ cmd гэсэл ажиллах хөхгүй юм гээл орж байгаа бол javak гэл хөрвүүлэл хөрүүлсэн одоо java гэн гута java гав хийх л ингэ явагдана гэсэн. Тэгтээ идэлээ тэгж биччихв бас сонирхож үзнэ. За энэ нэгэд уншаад авах шиг байна. За eclipse install мань олоод ирсэн байна. За би өмнө суулгачих гээд болохоор за харья хийсулгац юм. Суулгаагүй. Суулгаагүй болохоор одоо ингэн э, Eclipse IDE for Java Developers гэдэг энэ төвчийн дарс суулгана. За ингээд сонголтууд байгаа х нь шүү дээ. Eclipse ч бас зөвхөн Java гээд аххгас олон нэгийг багждаг гэсэн пи, үг байхгүй. Одоо ингээд model хийх, PHP хөгжүүлэх, гээх зэрэг өөр олон боломжууд нь байдаг юм байна. За ингээд хамгийн ихнийхээ сонгоё. За Тэгэхээр тарагын зүйл нь бол хэд л next дараа Java хаан суугацаа. Java-гийн GTK гэдэг нь өөрө олцох аахгүй бидэнд хоёр GTK байгаа юм за. Ингээл JRE гэдэг нь Java зөвхөн ажилуулах зүйл бид нар Java GTK-аас суулгасан 15-аа хоёроо цачи. За тэгэд Java суух хавц нь бол энэ байна. За өөр хавцанд ч бас суулгасан бас болно. Тэгтээ хэдүүлээ энэ дээрээс суулгачих. Install. За үйлчлэгэрийн нөхцөл. За энийг уншаад яг хөтөлөө шүүд accept дарчих. Сотлоор Монголчил хамгийн хурдан инээ сайнний үучлгээр нөхсөл гэдэг зүйлийг уншдаг арт түмнэр тодорсон тий. За. Хитэлээ одоо ингээд mm -hmm. суулгаж байна. За инстал хийвч байна. За энэ инстал мань өөрөө бас 400 гаруй мегабайт болохоор энэ бас нэг хөөх уднаа. Нэхээр аймар бас тийм хурдансахгүй. Нэг 4 5 үтав минутаас хэрэгтэй хүлэх магадлалтай. За хүлээлээ дуусахар нь олцож байгаа. За инстал маань дууссан байна. Одоо хүлээлээ ланч гэдэг даралт эсвэл яг гогцсон ч болны. Үлсэн суугаад дууссан байна. За ингэ дэлгэцэн дээрээ гараад жаава гэдэг ингэдэ үүссэн байна шүү дээ. За энэ чэнэ ланч хийх хүүгээр за яа хий чи хамгийнхны удаас ном жүр марнас орё. За Java Eclipse-ийн 2020 оны 12 сарын програм хамгийн сүүлд 2020 оны 12 сард апдейт хийгдсэн програм байна. Нийтэн сүүлд гэж бас явна бас тэр дандаа бас шин шин вэршн гараад идэх болохоор энийг бас нэлен сүүлийн хөлвөр гэж авч үздэг хэрэгтэй. За ингээд юу маань орж байна? Eclipse маань орж байна. За Eclipse тага хэдүүлээ одоо танилцсанаа. За ингээд ингэ явж байгаа Eclipse ингээд өөр өөр юм гэсэн бас юу нөттэй те. За Eclipse маань өөр өөр юм гэсэн бас юм шин чанар уттай ийм байгаа даа. За ингээд одоо хэдүүлээ eclipse дээр юм зсүүд байна. File new ингээд ингээд энд дээр зсүүдээс хэдүүл хамгийн их ашиглах нь баг file болон энэ run гэдэг зсүүд л юм хамгийн их ашиглагддаг юм да. За ингээд хэдүүлээ анхны програмаа биччих үзье. За ангиж аваа манай оtong ороод ирсэн байна. За eclipse бүрэн энэ дараа доор нь ямар нэг progress гүхх юм ингээд бүрэн суугаад уншаад эхлээд дуусчлаа гэсэн. За овч нь одоо нэг юм билтсэн байгаа. C дискэн дээрээ бие first java гэдэг нэртэй код билтсэн. Нэг зүгээр нөгөө notepad-ар нэг За so, ингээд нара миний анхны Java програм гаралтын нь вэ. За so, тэгээ нэг би first гэж нэрлэв чи. Анхны хэсэгтэй first. За so, энийгээ хадгалж агаад энийгээ save хийлээ. За save so, хийлчлээ. Анхны бидний Java програм Java програмын классын нэр нь Java програмынхаа файлын нэртэй адилхан байдаг so, тийм ээ. За одоо тэгтлээ ингээд CMD-г гаргаад за ингээд буцчихъя л да тийм ээ. Ингээд cd 200-аас таар ингээд фолдер буцна. Аа cd хийгээд бид нэр энэ Java Java файл дээр их хэр юу юу дотор байна. За, directory-ийг харълаа. За одоо энэ нара Java first Java гэдэг файл байгаа. Одоо Java C хийж биднэр first Java-г ингээийг ажиллуулчихна. Энэ бол Java compile хийж. Нэгэн хараа Java ганцхан Java юм уу? Одоо class гэдэг юм гарсан байгааз. Энийг задлаад харах юм бол ингээд яарзаас юм. Энэ бол compileдсан буюу machine code-оор хөрвүүлээд Java-г ажилхад бэлэн болгосон файл гэсэн үг. Ажиллуулахдаа Java C хийж first Эй, энэ хараа. Hello World гэж гарсан юм. За иймэр хэд л үл анхны програм авчихсан байт. Гэтэ одоо болоогүй одоо хэдүүлээ. Eclipse дээрээ саяны анхны програм ашиглалцгаая. За Grid Java project. За so, шинэ project үүсгэе. За so, Java Java project үүсгэнэ. За энийг болохоор Lit гэж нэрлэж хийдүүлээ Lit course гэж нэрлэж тээ. Lit course гэдэг project байна. Java байх нэ. За тэгэд Java SE 12 явна. За ингээд орчин нь бол энэ байна ингээд next за next хэрэг юу орчихじゃане ингээд ингээд болцсон байна те одоо энийг финиш хийч м хм энийг ин донт креет хийгэрээ за модул инфои хэвэл одоо үүсгэх шаардлага байхгүй болохоор хэдүүл ингээд явьч за ингээд бид нар esr гэдэг нэгт юм үүссэн байна за package-иг би одоохонд үүсгэх гэвч хэдүүл энийг шууд new гэж java-гийн class file-ыг сонгоё за энэ дээр class гэдэг бол java-гийн файл java-гийн код болгох класс тамааруулах хэвчээ за тэгээд хэдүүл шинэ класс үүсгэе за юу гэж нэрлэх вэ? main гэчих үнцэн класс. За тэгээд энэ аа. Энийг дарах юм бол яах вэ? Тэгэхээр үнцэн ингээд нөгөө юугаа үүсгэдэг гэсэн хэв ихний main функц үүсгэдэг. Толгоо функцийг програмд бол main функц байдгаа. За default нэртэй package-ийг заавал оноож өгсөн л юм байна л да. А юу гэж болох юм бэ? Явран нэг package-д хамаарахгүй гэж болох юм байна. А ер нь болдөг байжгаад одоо энэ болох болохойлцсон гэсэн үг. Заавал код маань явран нэг package, заавал хамаарах ёстой болж өртсөн байна а саний ин чаогийн автетес хош за энийг би нэрийг нь бас нэг сольчмор рефактор хийчмэр аа энэ штэ рефактор гэж гэж рефактор байна үгүй э деклаэр ит намаг ү рефактор гэж байх хэвээр та за зайдлаа алгасчих за энэ энэ хэвэнэ а тийм бэ явахд тэ нэм сольогч байх гээд байна. За за. За ямарсаа хэдүүл ингээ Java анхны Java програм инг орууллаа. Энэ классын маань нэр нь main. За public static void энийг бол ерөөсөөл энэ main функц нь бол байх ёстой функцийг ойлгох хэрэгтэй. За одоо хэдүүл энэ ч нь бол анхны програм очив. За тхинт бол яах вэ? System.out.println. Энэ бол print гэдэг бол хэвлэх, ln гэдэл print ln гэвэл төмөрт мөр хэвлэх гэсэн үг. line хэвлэх боёо мөр хэвлэх гэсэн үг. Энд нь Монголоор хийе. Сэмбэнөө. За, лчүүдээ. За, эхлээд нь текст чил. Одоо ингээд л програм ажиллуулахдаа нөх компайл гэдэг процессы хийх юм бол тийм гэсэн үг. Раныгаа шууд дарчна. Ингээд өөрөө компайлдаал өөрөө ажиллаулчихна гэсэн үг байхгүй юу? За, UTF-8 хараана. Монголоор хийчих юм бол UTF-8 байх хэрэгтэй. За, UTF-8-ийг сонгоё. Процесс хийе. За энэ чи болохоор гарсан нэг алдаа гарсан байна. Юу гэж гарсан байна? Could not find loader main class-ийг байхгүй наа. Class exception зарсан байна гэж гарсан байна, тэ. За хэдүүл үл энэ алдааг бас ингэж үзье. Энэ src дотроо шинэ package үүсгэч. За энийг хитүүлээ үндсэн main хит main үндсэн package-д нэрлэж чи. Энэ дотроо бид нэр Java code-о үүсгэе. Class үүсгэе. Энэ дотроо main гэдэг class-ийг үүсгэч. За энэ бол package main-ийг үндсэн класс тий энэ дотор хэдүүл энийг ингээ халал тавьчих. Тэгвэл товч энэ юу гэн авла. Эн default package гэ энийг нь хэдүүл орог. Устгах чул яадаг юм бэ? За устлаа. За одоо энэ код ажиллуулахын тулд main function дээр маш хоёр дээрээ run тэгээд java application буюу ерөнхийдөө энэ товч энэ дарахад болно гэсэн үг. Энэ товч энэ. Ингээд болно гэсэн үг. Ачаа. За одоо одоо хэрэгтэй world. За энэ бол програм ханжийн инженери гэх юм бол анхны бичдэг зарлбар гаргах хэвлэх үйлдэлтэй. За ингээд хэдүүлээ анхныхаа програм бичлээ. Одоо хэдүүлээ дараагийн хэсгүүдээр илүү дэлгэрэнгүй Java-гийн синтакс болон бичигдлийг тэгээд уламжлал хэлбэршүүлэлтээ үзэж яваана. За хамгийн ихний жижигэн зүйл бол комент. За хэдүүлээ коментиг бол хаана бичдэг өөхлөр классын хувьд энэ зааль бичих өстө эндээс хэдүүлэгч хэсэг эхлүүлэх гэж бодож байна. За ингээд хэдүүлээ за явчсан стег гоё. За энд нь одоо бид нэр явах вэ гэхээр ингэчээ. Creator те үүсгэвч. За. За date гэч те агнаа. За тэгэнгүүт энэ 2020 оны native. За тэгэнгүүт а агнаа үүсгэсэн өөр одоо YouTube-ийн зориулт ч юм уу те. Энэ болохоор а ихний одоо яг зориулт таавэ гэхлээр програмжийн програмжийн Java дээр Java дээр бичих бичиглэех сурцгаач тийм үү Java анх шидтээч ингээд чи зүгээр зүгээр тийм ингээд тавьчих л та. За Java-ийн хэрэгч тийм ээ. За ингээд ажиллав. Ажиллахдаа ямар нэгэн үр дүн одоогоор байна. Бисе энэ shared print line-ыг ол аваад ичихсэн шүү дээ тийм ээ. За ингээд энэ бол Java comment. Эсвэл ингэж болตก. Эсвэл ингэж болตก ара. Би нэг хувьсэг зарлалаа одоо үтэлээ. Жишээ жижигхэн хувьсэг чи. String хувьсэг зарлчих. За одоо араа. Энэ бол гэмитчээ. За энийг хэдүүлээ. Angular өчөөвч явч үл хэцүүрээ. За зөвхөн чийнэ. За энэ болд ч юм уу тий. Тэгэн гутаа string төрөлтөөс хэсэг зарлаад а name тэнцүү ok болд дөржсөрөн. За ад учм болдық хэвчлээ тий. Тэгэн гутаа хэвлэх бол system.console.print line тий. Эс томор классуудын дандаа нэрний ихний усгийн томор өдэг шүү. print Uh, line хэлвэн print а систем циг ийвэхгүй аут циг print print line за авалц энэ дотор болохоор name-ийг хивлэнэ ард нь цигтэй дэсталлаа тавг нь ингээд хэлж ажилтул энэ болдор зүрэн за ара ингэж комент хийх болно ингэж комент хийх болно за ингээд а код стандартыг хэдвүүлээ сайн үржиж охих хэрэгтэй. Ингэж класс болгоны урд өөрөх нь зориулалт. За тэгээд ингэж одоо хэд л функц чуулгандаа бас хэдвүүлээ. Дараа нь бичээ явна. Хичээллэрээр болохоор төдөөлмөс. А бүгднээр бичихгүй гэсэн заримда хурдан сурахын тулд заримыг алгасаа юм унх гэдэгт шаардлагатай зүсүүд дээр чимхлүүр болгох ёстой. Ингэж бичэээд хэдлээ. Төршаад юм наа. За дараагийнх бол хувьсагч зарлага. За хувьсагч зарлага бол хэрхийг яадгэв гэхээр ингэж дараах хэдлээр явдаг. За энд энийг хэдвүүлээ цогёог болгочихноо За одоо ингээ холшиг заалгааны яаж авдаг вэ гэхээр м тавцуулаад авчихсан байна. Тэгэхээр мэдээж ажиллахгүй шүү дээ. За string төрлөг ингэж өчдөг bold дор зүр. За full name гэдэг string заалган. Тэний хоёрыг нэмэх юм гэвэл тэмдэгт мөрийн хооронд нэмхийг тэмдэгт мөрийг заалгаж яагддаг. За bold гэчээ зай авцмоос нэг ширх зайтай. Тэгэхээр зайтай дор зүр гэж байна. Зайг ойх юм бол нээлчихэ гэсэн үг байхгүй. Зад л ажиллалаа. Одоо bold дор зүр нээлсэн бооцоо энэний арцаа авчих. Одоо нээлээг байна. Энэ сэр ингэж болно. Зөв нэмхийн хаалт нь дахиад зүгээр л зүгээр л эндэнд хаасан зэрэг. Окей. Тэгээд хараа. За, энэ 1162 болохоор ингэж чин, тийм ээ integer төрлөй бүхэл тоон төрөлтэй x тэнцүү 5 гэдэг үсэг зарлаад, y тэнцүү 6 гэж зарсан. Тэр хоёрыг нэмсэн. Энэ бол integer төрлийн хоёр тоо нэмнэ гэдэг чинь бүхэл тоон төрөл нэмнэ. За, энд бол 3 та зарлаад, 3 төрлийн нэмнэ. За, гихц зэрэгээр хэдүүлээд double, char төрөлтэй бүх төрлийн өвлөлийн төрлүүд энэ Java хэлэнд баас байдаг юм хэв заэдгэрхэй хэдүүлээ харцгаая. За my name гэдэг бол integer төрөлтэй бүхэл тоон төрөл. А float гэдэг болохороо а бутга тоон төрөл, char гэдэг бол зөвхөн ганц тэмдэгт, хоосон зай бас мөн адил тэмдэгт, доогол зураас тэмдэгт, ээ энэ бол тэмдэгт. Энэ бол 5 гэдэг тоо биш шүү, энэ 5 гэдэг тэмдэгт. А гэдэг үл жижиг а гэдэг тэмдэгт. Том жижиг хоёрын хооронд бас ялгаатай. Boolean гэдэг бол true or false буюу нүн худлаа гэдэг агуулдаг. За string төрөл болохоор тэмдэгт мөр гэсэн үг. Энэ аа тэмдэгтүүд боيو одоо ингэж алын тэмдэгтийг агуулх боломжтой байгаа гэсэн үг. За энэ хөвглийн төрлүүдийг төгөөмөл хэдүүлээ хийлдэй ашиглаад явнаа. За каст гэдэг ойлголт шинээр үүссэн байдаг. Сиглнэс ялгаатай болохоор каст гэдэг ойлголтыг Java хэлэнд илүү өргөн цар хүрээтэйгээр төгс шийдэж өгсөн байгаа. За яг хөөхөөр ингэсэн байна. За цаг хугацаауд хэмнэх хөднэсгээд кодуд бүгд бичгдсэн байгаа шүү дээ тийм. Double төрөлтэй my double гэжээд is 978 гэж байна тий. За энэ бол юу гэсэх вэ? За бутархай тоон төрөлтэй 9.78 гэдэг тоо май дабл гэдэг хувьсагчид оноогоод integer төрөлтэй май инт тэнцүү интгийн ордынгээд ингэж ингэж хаалт дотор өгдлийн төрөл 50 гот арт нь май дабл гэц маз тэгэхээр энэ 978-ыг даав ерөө хөрвүүлж ян гэсэн үг. Integer төрлөөр хөрвүүлж ян гэсэн үг. Ингээд хоёр хэвлэн. Давлын хэвлэн, integer-ийн хэвлэн. За тэгвэл ихнийх нь 9 гэж орсон дараагийнх нь 971 гэж орсон дараагийнх нь 9 гэж гарсан. За энд гэх юм бол энэ нь зөвхөн шууд бүхэл хэсгийг л авчихна гэсэн үг. Яруус артлын хэсэг нь үйлдэх одоо дэшэнийг өгсөн өсгөл юм байна хэв зөвэрэсөө л бүхэл хэсгийг нь авах гэсэн үг. Гих зэрэг байдлаар өгдлийн төрлүүдийн хооронд хөрүүлэх боломжтой. За хөдөлгөөл хамтдаа өгдлийн төрлүүдийг хөдөлгөөл хөрүүлцгээе. За тэнд юу авах вэ гэхээр ингэж болно. За стэн төрөлтөө name үг чи зүгээр нэмч явах гэдэг зүгээр К гэж. За ингэц. За тэгвэл би зүгээр ингэж болох гээд шүү дээ. Зүгээр нэмийг хөвж болох гээд шүү дээ, тэ. Тэгвэл би ингэж бас болох гэхгүй chart төрлөртэй аа C тэнцүү. За ингээд chart төрлөөр хувиргае юу гэн нэмийг. За ингээд ингээд арч, тэ. За энд юу гжинэ. За А энэ болохоор Java-н 20-т Java бол нүлээн хатуу дөрөвтэй аргаамжлалтаа. String-ийг өөрөөр хөрвүүлэх боломжгүй, char-аар л өөрөлтөх боломжгүй. Хэдийгээр энэд ганц зэрэг төмдөлт байгаа ч гэсэн боломжгүй сүг. Тэгэхээр энэ хөд Integer аа одоо бутархай тоон төрлийг Integer-л хөрвүүлэх тийм боломж байна гэсэн үг. Тэгэхээр эсвэл нөгөө float-иг double руу ч юм уу тийм одоо шигэл float төрөлтэй, одоо double төрөлтэй аа ингээ а тэнцүү 300-ны ой 3 цэг 14 хэвэлтэй. За тэгвэл дараа нь флот төрлөлтө B тэнцүү. За флот төрлө ү хөрүүл. Ага флот төрлө хөрүүлж авчи. За энэ бол болж байгааз. K энд араа болцсон. Зүгээр A B-г ашиглагаагүй л гэж харсан байх. Тэгээд хөдөлж шинээр бичдэгтэй дахиад энэ систем аваад талайн бичээд. За тэгэд B байна. Төйх араа. A хараа нэг гарцсан гэсэн. Энэ бол энийг яаж шийдэж таних хөөхлөр энгийн. Шин A B 2 аа гээ зэрэгцэлчээ. А гэдэг бол double төрөлтэй, B гэдэг нь float төрөлтэй. Би энэ 314-ийг ингээ алдсаах чильтаа. За хараа. Double төрөл нь ийм урт бутархай гаргаж чадсан байхад энэ float наара. Араа баг бутархай гаргасан бооц. Тэгэхээр ингэж хөрвүүлэлт бол зөв хийсэн байна гэсэн үг. За хэд хэдүүлээ тэмдэгт мөртөй хэдүүлэл ажиж үтцгээе. За, тэмдэгт мөртөй ажилтдаг олон төрлийн хувьсагчуд байдаг. А функцүүд байдаг. За, ээлвэл тэмдэгттэй а нэм гэдэг тэмдэгт. За, нэрнүүдээ авч үзье дай л та тий. За, нэрийг хэдүүл гараас утаг авчи. Харата гараас утаг авахдаа яг хөөр одоо ийм байдаг. Систем х цэг. За, тэгэд оо энэ юм баггүй юу? Ингэнийс ок хамгийн түрүү бид нөгөө import java cyg scanner гэдэг зүйлийг заавал хийчих шаардлагатай байна. Тэгж иж утга авахгүй бол нөгөө гараа сутга авах функц нь Java-гаар гарах байтлаа. Хялбар дааг байгаа. За энийг би keyboard гэж тэнцүү new scanner хийлдэх да, тий. K okay, н оо таахна. За. За энэ дэх Java-аар дарсүй лээ. Argument scanner. За input ой нууг авцгаая. Энд тол нулшээ энд бол систем цигийн инпут боё системийн гараас системийн оролтын урсгалыг зааж өгч байгаа гэсэн үг. Тэгээ клавиад гэж морсон бос одоо хэд үлээ амархан байна гэсэн үг. Одоо зүгээр л ингэнэ гэсэн үг. Name тэнцүүгэ утга очно цаа юу? Name тэнцүү. За name дээр яаж утга авах вэ гэхээр keyboard-г автаагаа шүү дээ тий. Keyboard-ын циг next string. За next line. За мөршүү дээ тийм үү? За ингэ үзье. За отингээ дистинг авцсан. Одоо энэ нэгээ зөв хевлээ харжий, тэ. За энэ жоохон кодо зэгцтэй хэдэлтэй явнаа. За ингээд cigagotentic print rn. За тэгээд нэм. Окей. Ажлуулая. Одоо гараас утгах байхгүй хүлээсэн байгаа байхгүй. Одоо хэдэл энэ нэг ажиллуулая л та, тэ. Юко. Аа нэр нь dot dodge сүр. За зүгээр хөвлөхтэй болтоор зөрнөл гэж хийсэн юм. За ингэж жаудыг хийлэг гараас ус утага аваад хэдвлээ үсчлээ. За одоо хэдвлээ утага аваад үсээ тэмдэгт мүртэй ажиллана. За тэгвэл одоо зүгээр нэймиг яаж тэмдэгт мүрийг ингэж байдггүйхлээр ийм бидэг. Цэг одоо цаг тавиад одоо тэмдэгт мүрийн ард цаг тавьхад ашиглаж болох бүх функцууд энд байгаа. Тэгэхээр бид нэраа энд ингэ маус удаанд байлгаад ингэдэ. За энэ тайлбар гарч ирэхгүй нь. За ямарсан ингэчээд аа ингэ маусчвол энэ араа энэ функц ийм юм аа гэдэг та нар тайлбар гарч ирдэг байхгүй. Одоо чи хэлээ түү түү гэдэг чинь тийш ээ тийм. юру lower case гэхээр жижиг рүү. За дараа нь болохоор түү upper case томор. За тэгвэл энэ дасалч ус болно. За тэгүн гоота энд юу н индекс of пиш индекс class төш length энэ хэмжээ урт хамгийн өргөн шийдэдэг гэдэг нь авшинч яргаж явж байгаа байхгүй. equal гэдэг нь болохоор шалгах гэдэг юм бэ split гэж байгаа. За split энэ гоотарыг тэмдэгт цаг шаардлагатай гинэ завтал. За энд болохоро анимициг өөрч одоо юу ажиллах вэ? Wait, get classes charts. За ингээр pit бол биш. Link дэш. Index of entry гэж үл төрч үүсэт. За хэвлийг чилд одоохондоо ингээи ажиллав чи. За ингээд үзь. Бат дөрж суур. Хоп. За ихнийх нь ясс энд жижгээр, энд томор, энд 14 урттай хараа 1 2 3 4 5 суудлаа нүс 10 11 12 13 14 урттай гэсэн үг. За энэ дараа. За split хийх. За энд болохоор мэдээж энэ нөгөө таслах ч юм уу хэвлэхгүй байхгүй. Энэ хэвлэхэрч явах утгагүй. Энд чинь нөгөө string буцаахгүй. Split нь юу буцааж дээ? Тэгэхээр string массив буцааж дэн. Тэгэхээр би энэ зүгээр нэг тэмдэг тэмдэглэн гэсэн чинь энд бол string массив болохоор арай боломжгүй байна. Тэгэхээр энийг хэдвэл төр алхасаад ерөнхийдөө string бол нэг юмрх байна гэсэн үг. За хэдвэл одоо математикийн функцуутыг ажиж үзэнэ. За хэдүүлээ тэрнийх математикийн функцуудыг ажилхах хөрөн чичгээн хэмжээний тооны мэшигч. А, Б, Ц гэдэг гурван хувьсагч зарлаа. За А, Б, Ц тэмдэг гараас утга авна. За юунд утга авахыг нь яахын тулд а, гаргахын тулд зөвөр систем циг, аут циг, принт зөвөр принтик чи. Одоо болоо тэмдэг юу хийвэлч болох вэ? Энд дотор зөвөрөгшнө гэдэг А гэч. За А-гснийх хард яг а тэнцүү. За одоо хэдүүлээ нөө юугаа алга болгоцсон мэн тэ. Скандера тавьчихсстаа шүү дээ тэ за сканер яш татгулээ сканер тэнцүү клавиад за би энэ зүгээр инпут гэдэг оруулах юм чи энэ гэд нэрлэв чи тэнцүү тэнцүү шүү нэг тэнцүү нью сканер сканер за одоос яах вэ гэхээр одоо энэ чиний хэвүүлээ системийн оролтын орцлаа лаачих үү за окей ингэ гээд ингээл болцоо одоо тэгвэл зүгээр энэ цэг яах вэ энэ цэг нэкст инт аавш энэ даа болхохгүй даа болтгаав надад хэвүүлээ тоо юм шин ч утга тодорхойтой байл за зүгээр за одоо энийг хуус тайнг хүтээд үлээл ялгаагүйгээр энийг бТ утгав бТ гараас утгав я одоо зүгээр ажиллала үзье програм бол за ол нэг бич дуусчаал яагаад гэх хэрэг байхгүй ингээд 85 окей энд ихтэй жоох ингээд цаа авччихъя юмсэг харагдах гээд байна те харъ да за ингээд болцсон за аваад ингээд хөдөлгөх харагд чин за одоо хитвэл за ажиллал дуусчихла те хадаса за одоо гараас утгав на одоо хитвэл а үйлдэл дээрээ хөтөлв энгийн. Загшнал зүгээр шууд инглээ. Эхний эйжент хөтөлв энэгээ жижиг хэмжээний таны мэшин болохоор зүгээр л а нэмэх хасах үржих хуваах үйллүүдийг гаргаж үзье. За тэгхийн тулд систем за систем цигаутинг циг принт лайнт э. Мх. За хевлэн. Юу хевлэх вөхлэр а дээр нэмэх нь б. За инкэр юу арихнаа ре. Ийгэд 4 а хөшөнд буруу тэмдэгт өгсөн шүү. 5 4 хараа 9 гарч байгаас дээ те. За ин ямарсан болж гинэ гэсэн үг. Инний урд нь хэвэл ингэч ч болохоор хараа харна. А дээр нэмэх нь Б нь бол А ба 2-ийн нийлбэрийг гаргаж байгаамаа. За ингийн. 5 10 + 5 = 60. За энэ дараа энэ бол биш болцсон байгаа. Энэ дараа тэмдэгт болгон goûта тэмдэгттэй тэмдэгтээр нэмсэн байгааз. Тэгвэл ингэнэ гэсэн үг байхгүй. Энэ чинь бол юу аах вэ? өдрөлтэй багаа. Тэмдэгт биш ээ. Энэ хоёр чинь хоёулаа угсаа юм бутралхай тондролх вэхгүй юу гэдэг ингээд заагаад өгнө гэсэн үг вэхгүй юу? За одоо л зүг хасмааз. За ингэж ингэж хийдвэл авч гас үзэж болж байна. За энтэй адилхан хийдвэл эдгээр таунад ингэч нэмэх, хасах, за өрчих, хувах. Хасах. Аа өрчих. Хообах зөин болохоор хасах тий. За ингээ ажилтул яасан. За 5 5 4 хитэн нийлбэрнийм үржигчнийм энэ олзөө гарчж штэ тий. Хуваал юм байна а гэсэн үг. За одоо хитүүл энийг гой өргөжүүлээд энэ хитүүлээ юу олэлт. Одоо энэ хитүүлээ юу вэ харъя хартаа. Mat гэдэг сам бидэг. За Matc гэч хитүүлээ SQRT гэдэг үг язгуур. За аг язгуурыг лавъя. За SQRT за зур а скверт гэдэг ингэ тэмдэглэж чи тэ за тэрэн гууд бас юу ажиллах вэ энд ч а2-ийн нийлбэрийг эскү язгуур авчээ л да тэ а тэр инфын б-ийн язгуур гэсүгх байхгүй за тэгвэл энэ дотор өөр бас функц байгаа зөндөө функц байгаа гэ математикийн ашиглаж болох ингэ харь манган функц байгаа байхгүй пөө за энэ бол юу аав гэсүгх тэ зэрэг төвшүүлнэ а-ийн б зэрэг за ари одоо идэл гоё гарах нэггүй ари дөрөв хаа зэ нөлсөнд хаста гарна тэ язгуун нь 429 за тэгэд аа 4ийн 9 зэрэг бол 2024 за энэ айгу ин бич бодсон байна за энэ болхоор өөр зөндөө зүйл байгаа аа агийн энийг зэрэгэ хэдэлээ тэмдэглэв тэгээд тэмдэглэв тэ юмун хаачв за төр өчө өчө агийн б зэрэг за окей За одитлаас өөр юу ч хийж болно аа гэхдээ аб 2-оос хідүүлээ юу гэн бодчлох вэ? Синус. Синус аб 2-ийн үржигэн синус. За үзье. Син яг үрч хэн б-ийн эскортик орно син. За энэ пөөмөө үрч гэлтэй. За ингэ үзье. тав дуру. За энэ л да шинс н ингэж гарч байна гэсэн үг. За ийм өдрөд хэд л математикийн функцтэй ажиллаж сурлаа. Тэгээ дэрэснээ гараас тоо болон бүхэл тоон төрлийн утгуудыг хэдүүлээс авч үзлээ. Тэгээ каста бас баталгаажуулаад авлаа. За эдүүдэг яскаа нэг жижигхэн зүйлийн төвөө зэ энэ бол буулын утга. Буул. За буулын гэж утга гэдэг тийм. Буулын а. За өөр. За буулын а гэхгүй зүгээр унтраалгах гэж онтралог гэрлийн онтраалах ч юм уу те тэ. за тэгүн гультай эхлээд false байсан <свесон> тэ. за тэгэд ингээл та те хитэ нөхцөл шалгах руу ороагүй болохоор зүгээр энийг хөвлөч чи за тэгэд а ой эн чинхээ syntax алдсан байнаа print line за за тэгэд true or false гэдэг хоёр зөвхөн утга те онтраалог үнэн ба гудла ямар го нэгэн төлвийг агуулна гэсэн үг баггүй энийг бол дахиж хөсөх зарлах шаардлага зүг утгын өчлөл болоо гэсэн хэрэг. Зааж дуул true false болсон. За яагаад вэ гэхээр энд энэ ерөөсөл хоёр хутгал авдаг 0 1 энийг бас 0 гэж болно ара. За 0 гэж аваад дэр бол бичихгүй юм байна. Ерөнхийдөө 0 1 0 ч бол false-ыг заа, 1 бол true-г заа. За тэгээ 0 1-гээр true false гэж бичвэл java дэр бол алдаа үсэхгүй. За false бол нь true гэж гарсан байна. Зөвхөн унтраалга төлөв яруу нэгэн зөв үнэн хутлаа гэдгийг илтгэдэг зүйл дэр энэ буулэн гэдэг өвсгчээр ажилладаг статус те одоо вэбсайт хийж байгаа бол хэрэглэгчийн мэдээлэл нь өтөв те мэйл нь баталгаажсан гэдэг ч юм уу те эсвэл пост нь илгээгдсэн одоо фэйсбүүкийн эдгэл аппликейшн байвал пост нь постлогдсон эсвэл админ хүлээн авсан бол постлогдсон фос байгаа тэгэл төвийн зөвшөөрлөөр постлогдвол тэр нь одоо статусна төрүү болчих жишээтэй байж болно гэсэн үг те тэгэхээр энэ буулэн утгыг бол ишглүүлэх зүгээр санах одр их баг утга авна. Дээрээс нь өвөгдлийн алтаа гарах магадлал маш бага. Зөвхөн 01 гэдэг төрөө орфоос гэдэг хоёр хатаал авдаг болохоор олон тийм утга авахгүй болохоор ер нь хаг алдаа өсгөө. За одоо хэдүүлэ шинээр нөхцөл шалах үйлдэл хийх төлөөцнээ. За нөхцөл шалах үйлдэл бол маш амархан үйлдэлүүдийн нэг байдаг. Ерөнхийдөө өнөөдөр тийм үгүй юу гэсэн нөхцөл төр явагдана. За анхинд бол хэдүүлээ нэг жижигхэн програмыг хийж үзье. За утсын дугаар байна гэж үзье зний дуур за хдүүлээ энийгээ болохоор номерээр хэвлэе чи за ингэдэт хоцчийн заалаал орхичи те эн тэнцүү а номер тэнцүү эн цгийн next dentacher те ингэдэт номероо гараас авчи за тэгэд а одоо ерөнхийдөө 8 номер гараас аваад хдүүлээ 8 оронтой гараас аваад за ер нь хөвлөг үйлдэл хдүүлээ хичээ л да те за систем банк томор бичүүл их бичдэг за принт лайн ашиглачихвэн. За ингээд хэд лээ зүгээр номера хийвэл чи. За утасны дугаар. Энэ бол төсний төсний дугаар. За утасны дугаар. За ингээ үзье. За 878 хийвэл. 81 455 за за энэ араа энэ болохоор ингэ нэг арцаа гаргах хэрэгтэй. За энийг хэдүүлээд засхыг нь хэдүүлээ. Дараа үсний айгуу жижигхэн хөрхөнд тохиргоо өйдөг. Зүгээр энэнийг хэдлээ одоо зүгээр галглавч грэлитанар. Окей, утсын дугаараа одоо хэдүүл оролно. За ингэж утсын дугаар гарсан байна. За одоо хэдүүлээ гоё юм ихж байгаа. Яах вэ гэхээр утсын дугаарыг ямар нөхцөлд а Хоёр ихний хоёр оронгын аваад түүгээр нь Movicom, Unitel, Skytek гэдэг нь олно гэсэн үг. Энд чинь болохоор хэд лэ оператор гэж нэрлэв чи. Аа, Op гэж, provider гэж хэлдэг та, тий? За, provider. За, provider гэдэг гэхээр хэд лэ одоо ингээм provider тэнцүү. Одоо яа нэ гэсэн үг вэ? 8 оронтой та өгсөн гэж хэлвэл үзье л да, тий? 8 оронтой та өгсөн гэж үзье. Number-ыг хуваах нь хэдэв? Аа, 6 6 тэгтээхэр За одоо ингэж үзье. За одоо хэдүүлээ энд болохоор аюугаа өглөж чинь ихлэр. Провайдер үзье. Өөрнө. Кампан кампан те. Одоо төгөөгч провайдер төгөөгч компани бол энэ байна а. За одоо үзье. Энд нэм маганы 306 хара 98 гэдэг нь гарсан бааз. Гэтэ энэнд нэг алдаа өснө. Энэ програм бол тийм төгс бас биш болсон гэсэн үг. Гэтэ энийг хэдэрэг дараансан 88887777 чий дараасан дахиад орон нэмээ. Тэгвэл 3 орон гараад байгааз. Тэ энэ бол алдаа байхгүй. За тэгвэл одоо хэдүүлээ ингэн. Ямар ч юм 8 оронтой байх хэвээр. За энийг окей териг нь ол хэдүүлээ ойлгоч. Одоо хэдүүлээ энийг шалгах лайв амархаа. Нөхцөл шалгах үед if гэ явна. Хэрвээ провайдер над тэнцүү 88тэй тэнцүү байх юм бол ягхоо ин я нара им хаалтан дотор эндээс энэ үртлэх кодыг өчнө. Аа эндээс энэ үртлэх кодыг өчнө. Инженери болохоор хэдүүлээ. Юу гэж хэлэх нөхөв? Unitail. За unitail. За тэгүн гот LS гин гот ингэдэг гэсэн. Яг ихэдөө LS гэхээр LS гэхээр юу альж байгааах ихээр ерөөсөө энэ энэ нөхцлийн хутлаа уйд гэсэн багхгүй. Ерөөсөө 88 бишэл байх юм бол бусад нэг иймэрхүү нөхцөл ашиглах гэсэн юм бишэл байх юм бол бусад зааж л үлээ 8808652 за ингэдэд ерөнтлөж гарсан байна за т компани 88 за энэ ч яг о ингэ болсон одоо тгөл хэдүүлээ зөв 88с өөр 99 араа нэг танта 88 хараа бусад гэж гарч байгаа ч тийм үстэ одоо бид нарт юу ирэхтэй мобиком ирэхтэй тийм болохоор эс эф гэдэг тагч оператор аваад хэрэ про провайдер нь болохоор 99 тэмцүү байх юм бол энэ нь л юу mobica за lcf дахин авчих lcf дэв авчих готой 99 88 99 за 91 төтөнд тэнцүү байх юм бол skyte за хэтэлэ бүх өрн төлхөө нэпрэтөд асай нэгний гомдогоч яах вэ хэтэлэ 98 гэвэл g g mobile за одоо энэний ар дээр үүшнэ одоо инглэ энэний ар ганцхан lcfч лэ за тэгвэл энтэн би юу ччих За одоо одоо юу ингэж хэвэх байхгүй юу. Хэрвээ энэ утга орж ирлээ. Энэ юг хуваагаад одоо номер гараас номерийг нэг сайт хуваагаад ихний хоёр орны 8 орны ихний хоёр орон давлаа гэж үзээд дэрн 81 дэ тэнцэх бол юм тэлгээд үгүй бөгөөд хэрвээ 2 ирэн дэ тэнцэх бол mobicom гэд тэгээ дахиад энэ энэ хоёр аль нь ч биш үгүй бөгөөд ирэн нэгт тэнцэх юм бол гих зэрэг байдлаар үгүй бөгөөд ирэн 8 дэ тэнцэх байж юм бол гэд эдгээр дөрвнөхцлийг аль нь ч билэгийх юм шууд энэ эс гэдэг ажиллана гэсэн үг. За ингэж ингэж гарсан байна. За да, одоо бидний програмд бол жоохон үйлээлэл хийх алтай байна. Олон орнтой тавгуул тав явах хэ гэсэн үг. За да, тэгвэл аа ээ... 8 орнтой тавч юу байна вэ? 8 орнтой тааны хамгийн бага нь хэдөө? 1 2 да, За 6 орнтой те одоо оту... 8 орнтой тааны хамгийн бага нь хэд байна? 10 сая байна гэсэн үг. Тэгэхээр 10 саяас ямар ч их байхс то те. Одоо ингэнэ гэсэн үг байхгүй хэрвээ зүгээр ин ара ин ара энэ хуваахаас өмнөө заяа аваахаас өмнө хэтэлээ одоо зүгээр ингэ нөхцөл шалгая гэх зүгээр гараас таасан номер нь өөрөө 9 их за сайн чихгүд ээрн нь бол 80 одоо эннээс ихх байхгүй 8эр ихэлсэн тий 88 гэдэг тий 80 гэж бас дугаар байгаа 1 2 3 4 5 6 7 за ингэнийд 8 тий загт бол 8 8 оронтой. Инээсээ бол 9 их баг хстой. 9 их байх юм бол яг хөөхлэр эдгээр бүх үйлдэл хийх боломжтой гэж цаач ийтгэлээ. Эдгээр бүх үйлдэл хийх боломжтой гэж цаач. Заарай эдгээр бүх үйлдэл хийх боломжтой. Энэ нөхцөл хэрвээ хутлаа байх юм бол яг аа. Хутлаа байх юм бол одоо хэдэл го юм их гэдэж шүү дээ. Нэг өнөг та зөв дугаар оруулна уу за одоо ажиллав яа одоо ингээд хэдүүлээ ага хурдан ингээд гоё вчих л да тийм ингээд за энэ юу вэ юнитэл юм байна а за тэгвэл дахиад ажитлуулей дахиад ажитлуулаад 88.1 оф ши одоо тэгээ 91.145 байна энэ ясс мэн бусд гэж гарсан байна тийм энэ арай 3 оронтой та өгцөн ба шті бусд гэж гарсан байна за ааха энд нэг алдаа өссөн байна хараа бусд гэж гарахгүйгээр сайн хэдүүлээ нэг буруу таах юм бол га та зөв зөвдгөөр оролно гэж гарсан байх шүү дээ тийм а тэгээд энэ нөгөө дээд хязгаарыг нь зааж өгөнэ э энд гэдэг энд одоо ор энд гэж хоёр нөхцөл бас байгаа энийг хэллээр ер хамарчч ор хэм бол ор хичээл би ингичээ л да тийм бас хідэс баг авах хэв чин ерс баг авах хэв чо ерс баг авах хэв чо ерс ер ер энээсээс 90 багах хэвээр байна. Энд яг хөөрөөр энэ 88 8 одоо энэ чинь болохоор юу лээ. Аа. За энэ тоноос э ирсэх бөгөөд энэ тоноос ирс баг. За энэ тоо ч өөрөө 80 сая тий 80 саяас ирсэх. За 99 999 саяас 99 саяас 99 сая 99199-с ирс баг. Энэ хоёрыг аль нэг нөхцөлд бийжилх юм бол шууд бодно гэсэн үг. Гэтэ бидний нөхцөл буруу байхгүй. Энэ хоёрын аль нэг нөхцөл нь биелчихээр ч айгүй утхгах го гэсэн хэдвүлээ. Аль нэг нөхцөл нь бол биелнэ шүү дээ. Эндээс бол бага байна. Эсвэл эндээс бол их болчихно гэсэн үг байна. Одоо хэдвүлээ бүр амар урттай ургэж юм бол яг хуу энэ бол болохгүй шүү дээ. Тэ? Амар урттай өгөр энэ бол болохгүй гэсэн үг. Гэтэл ажилдсан. Энэ бол яг хуу стрингийнхаа хэмжээнэс хэтэрсэн гэж. Гэтэл энэ бол ажиллаж байгаа гэсэн үг. Энийг хэдвүлээ end гэж авч өгөх хөстөө. End гэх юм бол яасан бэ? Энэ хой 8 80 саяас эрс баг эис их тэгэд 99 саяас 9 баг хийч үздэг хэсэг. Тэгэхээр одоо ара 88 99 55 45 88 хэсэг нэг ор андуура илүүц цаара. Та зөв дугаар ороллно уу. За одоо нэг оронд буруу үчи. 60 66 очиж 6 га марцсан тий. Тэгсэн чи та зөв дугаар ороллно уу. За тэгээ дараа нь тэгэхээр одоо ингэж бодит тогор ороолье л да. За ой сөвөдөд тоорлооч алдчихв за чимөө бэлгэж харсан байна. За нөхцөл шалгах хөдөл зүйл бол ингэж ашигладаг байна. Та бүхэн төрөл бүрээр бас туршиж үзээрэй. За дараагийн нэг зүйл бол сонголтын оператор. За одоо хэдүүлээ яах вэ гэхээр э switch case гэж явахгүй switch гэдэг нь болохоор нэг энийг одоо switch-ийн нэртэй нэг утга ирнэ, string юм уу, ямар нэг утга ирнэ. Тэр утга нь нэгтэй тэнцүү байх юм бол ингэж хэвлэнэ, хоёртой тэнцүү байх юм бол ингэж хэвлэнэ. За тэгээд хэвлэх болгохны харьд нь break гэдэг үгтийг заавал хийдэг байна. За эдгээр нэг ажиллала үзье. Юу гэж харсан байна энд? Аа хаа хай нэг юу дутуу байна? Хаалт дутуу байна тий. Окей. Одоо ажиллах уу? Ажиллана. Tour stage гарсан байна. За тэгвэл хэдүүлээ оруулая л да тий. Мм date int энд c next next int. За одоо хэдүүлээ үзье. За хэдүүл хэдт өнөдрч хэдт өдр. Өвчлөр яг одоо миний програм бичихэд өдр бол хагас өдр тий зургагч тгэл үүх гэнэ. За сатард ийг зүү гарсан байна тий. За ямар хэвэл нэг гэж үү. Тэгээд одоо энэ чи олсны мэдээж нэг алдаа програм дөрөл алдаагүй баг хөстө 9 дахь өдөр гэж хэлэж байхгүй шүү дээ тий. Ингээ араа програмис ингээл дууссан. Айлч биш. Тэгвэл энд ингэн гэсэн үү араа. Эний энд нэг дутв байгаа нь үхээр default гэдэг нэг утга байдаг байхгүй юу. Ингууд энд нь хэвэл ингэж ч нэсэн үү. Invalid day. Буруу өдөр. За буруу өдөр орсон байна. За одоо тэгвэл за 8 дахь өдөр баггүй шүү дээ буруу өдрөөр. За тэгвэл энэ хэд үеийг 3 өдрийг үү гэв юм. Wednesday. За гихцэрэгөл нэг switch key-г бас ашиглаж байна. Гэтэе switch key-г бол aimэрхүүг нөгөө нөхцлө тодорхой зүйлүүдээр л ашигланаа. If pull мэдээж нөгөө тэр утхнаас тийш төшө халсан халаагүй тэрний самар болоо тооцоол хийх шаардлагатай. Яг нь бол ихэнх тохиолдолд if ашигладаг. А case бол зөвхөн case-ийг хідэн тохиолдол нь маш тодорхой байх нөхцлөөд ашиглана гэсэн үг. За нэг иймэрхүү байдгаа. Зөвхөн эндхүүгээр эн чинь бас хидгүүлээ стринг бас тавьж өгч бас болдук. Тэгээд энд ч ингэж шв. Тэгэх хэрвээ энэ D гин стринг байсан бол зүгээр энийг л ингэвч шв. тэ. За одоо хэлж хичээл эхэлчихвэн. Энэ бол давталт. За энэ маань яадаг вэ гэхээр одоо хэдүүлээ давталт гэдэг маань өөрө нэг зүйлийг давтаад байх тэ. Ямар нэг үйлдэл өннөн байхад бүлэг бүлүүдийг хийсээр байх зүйлийг хэлээ давталт гэж нэрлэдэг. Програмч амжилт бол хамгийн түгээмэл ашиглагддаг операторуудын нэг. За давталтгүй програмч гэж юу вэн бол хизэж байхгүй. За чичүүр нь бол ямар ч програмыг амжуул давталтд ашигладаг. За давталтыг 2 3 янзаар хийж болдог. While, do while болон for гэдэг давталтаар хийдэг. За тэгээд while давталт бол ийм идэг. За энд бол хийхдээ шоу зүгээр уншаад ингэ тайлбарлаа явахд энэ GestureDetector-т i tense 0 гэдэг утгыг зарлаад одоо while гэж яагаад энэ дотор нөхцөл бичихийн араа if гэдэг шиг араа нөхцөл үчээд хэрвээ i нь 5-аас их баг байгаадлах юм бол энийг араа хಿವлээлээ гэсэн үг. Аа ягаа хөвлөлөө. Тэгээ аа ягаа ясан байх нэгээр нэмэгдүүлнэ. Тэгэхээр энэ энэ утгач яаг гэсэн үг байна вэ? За хөдөлөө үзье л да. Hi 1 байгаа. За хөдөлөө ингэдэд шууд зураад үзье. Hi 1 байгаа. За тэгээд одоо хөдөлөнд ясан байна. Hi 1 байгаа нөхцөлд одоо энэ чи болохоор нөхсө шалгасан байна. Хэрвээ Hi items 1 байгаа гэж чага. За Hi items 1. Хэрвээ а одоо нөхцөл нь болохоор юу гэсэн биш нү? А баг 5-аас гисэн тий Тэгв эн чи үнэн богос эхний эхний удаад айн хэд байгаа нь 1 бага 1-н 5-аас 9-с баг нь үнэн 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 болохоор энэ үлдэг кейн ихлэд энэ үлдэг хевлэхээр юу гэнэ вэ ааяга хевлэн хэд гэж хевлэх үү 1 гэж хевлэн за 1 гэж хевлэн тэгэн гутаа ааяга 1-ээр нэмэгдүүлнэ аай тэнцүү за айн нэмэх нь гэдэг бол аай тэнцүү эндтэй адилхан бичэглэ ингээд хурангуулсан бичэглэ шүү За ихтэй айн нэмэх нэг бош илүү го юм шиг харагдан тэ нэг дээр нэмэх нэг багхгүй ач нэг байгаа ш тэнцүү айн 2 болцсон за цикл дараагийн удаа эргээд юу болох вэ 2 нь 5-аас энэ үнэн нөө энэ бол тойлын үнэн зүйл тэ тэгэхээр яг ха 2-ыг нь хөвлөөд ай тэнцүү 2 дээр нэмэх нь 1 тэнцүү хэдэв 3 за ингэж үсарга юу болох вэ 5 болно тэ 5 нь 5-аас ерс баг ерс баг нь үнэн нөө энэ бол худлаа ингээлт энэ ингээд цаашаа үлдэл хийхгүй тэгэхээр энэ хэдий хөвлөх нь 0-оос эхэлж байгаа чинь 0 гэж зөвлөх нь байна. 1 гэж зөвлөх нь байна, 2 гэж зөвлөх нь байна, 3 гэж зөвлөх нь, 4 гэж зөвлөх нь байна. За энд ингээд үрд өнихний зүг нь бол энэ wild давталт байна. do while гэдэг бол ингэдэг гэсэн үг. Одоо одоо хэвлээ энэ арай өөр. Энэ бол аа энийг хийш үүллийг хийчээд нөхцлөө шалгадаг гэсэн үг. Арай нөгөө энийгээ арай ондолох зам боос энэ үүлэг ямар ч хэвлэнэ. Эхний удаа бол энэ энэ дүүг бол энийг бол заавал хийн. Тэгэнгუთа тахиж энийг энэ энэ дүү дотор байгаа энэ үүлгийг хийх хэсгээ сүү түгээмэл ашигладаг давталт байгаа. За тэгээ А нь 0-ос эхлээд А нь 5 хүртэл давтна гэж байгаа хгүй. А нь 0-аа энхний утга нь 5 байна. А нь баг баг 1с баг 5. 5-аас баг үе давтна. А-аа нэг нэгээр нэмэгдүүл. Нэг цикль ирэхэд л нэг цикль ирэхэд л яах вэ? А-аа нэгээр нэмэгдүүл. Хэдэн удаа цикль ирэх вэ? 0 1 2 3 4 5 гэд нийт 5 удаа 0 1 2 3 4 гэд нийт 5 удаа хгүй. 0-ос эхэлж байгаа болохон 0 1 2 3 дөрөв тав тав нарахгүй тий 0 1 2 3 4 буюу нийтдээ 1 2 3 4 5 ширхэг утга авна гэсэн үг а удаа иргэнэ гэсэн үг за энэ тэр 0-оос хідэв төрлө хө дөрөв үрчл утгыг хэвлэн хараа 0-оос дөрөв төрөл хэвлэсэн байна хэрвээ энийг би тэнцүү үегэ шалгачаараа одоо энэ триг нь авч жагаад одоо ингээч а тэнцүү үег үний хэд болох в 0-оос яг 5 хүртлэараа 6 бат хевлэн. За тэгвэл нэгээс би 10 хүртэл давтыг хийв л яхана. Энийг 10 болгочихно шүү дээ тий. За нэгээс 10 хүртэл гарсан байна гэсэн үг. Нэгээс 10 хүртэл гарсан байна. За давталтанд одоо ийм байдаг. А брик контину гэдэг үйлдэл байдаг. Брик гэдэг бол давталтыг зогсоох. За энд яаж байгааг үйлдүүлээ. Нэгээс 10 хүртэл хевлжооч шүү дээ тий. Хевлэхтэй идэлээ давталтыг зогсооё хэрвээ. За гоё програм гоё бичлэл гоё шүү. Хэрвээ а энэ тэнцүү. А одоо айгу айгу гоё аяа л та те а эн хидтэй тэнцүү байх үг хөө. За эн их гих чи те. А ерс их. Таваас ерс их болол ихлэх юм бол яах в. За эн хөвлөхөөс өмнө, юу гэсэн хөвлөхөөс өмнө нэг үйлдэл хийч хөвлөх нь олон хөвлжилвэг те. А эн хэрвээ таваас их болол ихлэх юм бол шууд брик. За одоо эн яах в. Яс мэнд энд нэгээс 10 хүртэл гарч ирсэн чи хэрвээ а эн 5-с их болоо 6 болчихлоо шүү дээ. Тэгвэл шууд яцсаа брик буюу энэ давталтыг шууд ингэж 20-г тавиад цосоочлаа гэсэн үг байхгүй. За одоо нэг гоё юм байна. 5-с их болох юм бол за энэ зүгээр 5 та тэнцэл ихлэх юм бол. За эсвэл бүрийн гисэн ч бол нартаа. Mat cig square чи 9 чи 9 язгуур хийдвүлээ. 3. Тэгвэл энийг continue болгоч. За үр дүнгийн хартаа хийдчихарсан байна. 1 2 дөрүүгээ гарсан үз энэ ясан байна хэрвээ энэ i нэг нэгээр ингэ циклдэж иргсэр иргсэр иргсэроод i нь 3 та тэнцүү болох юм бол шууд контин буюу тэр циклигээр алгасчих буюу энэ үлийг хийхгүй дараагийн i-аа шууд нэгээр нэмэгдүүлээд дараагийн цикл руу оролт чаа гэсэн үг байхгүй тэгэхэр хэдүүлэн брик контин гэдэг үл операторууд байна брик гэдэг нь шууд нөгөө нэг давталт их бол шууд байгаа газар нь дуусгана тэгээд одоо энэ ч дуусганы гэдэг чи одоо давталт энэ дуусаад ин тосад иннес доош код уд ажиллал явахгүй энд ор код байж байгаа үл эндээс доох код уд ажиллал явах гэсэн үг. За continue гэдэг бол яг нь тухайн нөхцөл үнэн байх юм нөгөө тухайн циклэ эргүүлчтэй ерөөс үйл хэрэгхгүйгээр нөгөө тухаар циклэ эргүүлээд дараагийн алхамд нь шилжүүлж байгаа гэсэн үг давталт юм. За одоо Java дээр хэдүүлээ массив үүсгэл гэдэг л авч үзье. За массив дээр хэд хэдэн массив үүсгэл байгуулъя. За массив бич хэдээ стринг массив зарлаа. String массив бич гэдэг яагдлаа гэхээр а эдлэнгийн юу гүшнэрлэх вэ вэ? За, cars гэж тээ машиныг тэнцүү new string string тэ. За и тэгээ энд нийт 10. За 10 урттай юм string зарлчлаа. Массив тэмдэгт массив зарлчлаа. За тэгээ дараа нь болохоор integer төрөлтэй тоо зарлаа. Integer төрөлтөөс массив зарлчил л да тэ. ইউку мэ машин дэрэсн speed хурдгчээ тэнцүү new integer массив за та урттай л авч ял та те за окей ингээ массив үүдий зарлчлаа одоо и түлээ ажилла л үзье одоо юуж гарахгүй штэ те за тэгвэл одоо утга онооно гэдэг үйлдэл гардэг за тэгвэл шууд ингэж болно carsin за массив индекс бол өргөж 0-ос эхлэнэ тэгэхээр бол энэ 10 урттай гэдэг чинь 0-ос 9 хүртэл нийт 10 утга авна тэнцүү b bmw за ихний утга авла. Одоо тийм массиви ихний утга ингээ утгатай олчлоо шүү дээ, тийм ээ. За массив дээр бол ингэж яваад байгаа. За массив дээр бол ингэж явж ингэсэн үү. Тавшний нэг томруулж байгаа хэл л гоё. Томор хаач ажилье. За ингэ явацсан байна. 0 1 2 3 4 5 6 7 8 9. За ингээр нийттэй ийм байна. Энийг нөгшин мерж хийчих, мерж хийгээд мэрч нэчүү. Аши. Юу сонгоё. За 2 дараад. За одоо энэ сэхийг яа юу ирэхтэй. Мэрч гэт. Тэ? За 10 гэж зарлч. За энэ 10 гэдэг бол энэ бол энийг одоо хэвлэл массив гэж үзье тэ. За энэ одоо энэ бол массив. Тэгвэл массивын нид кап багтаамж нь болохоор 10. За энд энэ болохоор индекс 0 1-с 0-ос эсвэл индексүүд. За энэ бол юу аах вэ? BMW, за Toyota за тэгээм Ford, за эдгээр бүгд ээ юуны дохоо элементүүд нэгс үг. Эдгээр индекс энэ массивын нийт багтамж энэ бол массивын элементүүд. За ингэж яВДг байхаа. Тэгэхээр хэд үнэ 0 дугаар элементод одоо ямар утга талсан байгаа үлээ. 0 дугаар элемент нь болохоор BMW гэдэг нь шттэ а утга авсан байгаа, элемент авсан байгаа тий. За хойрт нь явах уу? За томорч ч тий. Toyota. За ингээд Toyota. Toy, за ингээд болцсон байна. За уунд харгалзуулаад адилхан уртаа авч ялда 10 арв 10 өчөө тий. За максим хурдуудыг нь тавьчих л да. Спиди 0 нь за B юм дээр бүх юм максим хурд. За эхний айгу утга голтой 325-аар зүгээр тавьчих. За тэгээд энэ Toyota-гийн maximum, Toyota-чм бол энэ ихдээ maximum хурдуудаа хийх хэрэг байна. 180 хязгаарлалтдаг. Зэвалцсан. Одоо хэдүүлээ ажиллуулж үзчих үзье. За, what? Циг print line. Аа, юу хийв лээх вэ одоо? Cars-ийн 0-р элемент эн дээр агш алдаа гарсан байна. 0 төр элементийг идэлээ дараа нь тодорхойлоод тохир толгоц зассан байх шүү дээ. 0. Car speed 0. За одоо идэлээ ажиллал speed 0. Ажиллала. BMW 325. За их гоё ингээ гарсан байна те. Одоо идэлээ ингийн өснөл инглээ. Нийт 10 ширхэг утга гээд энийг 5-аар болгочих. 3-3 машин л аяльт те. 3-3 ширхэг аав. Тэгвэл хэдүүлээ одоогш нь одоо инглээ. Аа им утгуудыг авла. Одоо идэл ингэн. Intage төрөлтөй би Intage төрөлч хирэггүй. Идэл зүгээр for давталт хий чи. for давталт. Одоо нөгөө төрөний үүдсэн давталтаа хий. for Intage төрөлтэй i тэнцүү 0-оос n баг 3 боيو 3 удаа давтна. Тэгээ А-ага 1-ээр нэмэгдүүлээч. За ингэнтэй яг хөөхлэр ерөөсөө ингэнэ гэсэн үг. Cars-ийн хэдгүйр элемент экв 5 дугаар элемент 0-с эхлээд 3 хүртэл тэнцүү инциг next line буюу string утга гэсэн үг тийм. За окей, ингэ болцсон. За, ингэ од ингэж аван авах авахта юу авах вэ? Дараа нь speed-ийг яваас авчих. Гэтэ энэ бол next int. За, одоо ингэ тэтгэл 00-ыг хийвэл ариу амдаа зүйл гарна. Эхлээд тэтгэл одоо ингэнэ. За, biw 300 аа Тэр яста 180. За энд яа алдах чо? Ааааа. Дараагийн мөрөнд дээр очиход хэдүүлэнд нь алдаа үүссэн байх, тэ? Spitting I. За энд яа ч чинь input is must тийч. За энд л нэг дахиад ажиллах үедээ бисээ алдааг нь барьж авч чадсангүй, тэ? За BMW гэдгээ биччихсэн. Дараа нь next int буюу энэ ч бол int тавьчихна. За дараа нь string тавьчих нь юу ч гэж болно. За энд ингэ алдаа гарсан, тэ? Хм. За энд бол юу гэж алдаа гарсан? Scan, unknown source, integer input mistake гэсэн чинь. Тэгээ юуэсвэл нөгөө оролтын алдаа л өгсөн гэж гарч ирлээ л да. За тэгэхээр за зөвгөр энийг хасчих зөвхөн severe cars дээр л хатагав яагаад үзээ л да. За аньсноо тэр ячлаа. Сойно эн аа юу гэж авчлаа. Энд байсан утгыг энэ зөвгөр аваад хөтөлөө яа болох ч зөвгөр зөвхөн машины ханир ихний хэлчэн тавдаг болох ч гээмд олив авиа 3B авиа даваулж авцсан. Авцсан болцсон тий. За дараа нь тусд нь нэг их таагүй ингээ. За тусд нь жоохон сонирхол юм л та тий. Гэхдээ энийг хэдүүлээ зүгээр юу болгоод үзье? Speed болгоод ингээ үзье. За Speed i Speed i of town зүштэй. Next line ш Next int i томор int За ихлээ энэ чинь нэг машин, хоёр машин, гур машин. Нэг тоо, хоёр тоо, гурван тоо. За болж шээ тдэд бас тус тустай авсан чинь. За тэгвэл одоо бүрсэн. Хэдүүлээ одоо агай гоё юм хийх гээд байгаа гэсэн үг. За одоош нь нэг жий нэг утга авахасаа өнгөлөө. Mm. Tick out tick. Print гэчээд энд болж нь одоо энэ чинь машин гэчээ. Машине брэнд, брэнд. Яг л су брэндтэй машин нь брэнд. Завринд орлоо. За тэгин гот айгуу гой. Одоо энэ талын хөшгө одоо ингэ чи хараа. Одоо энэ дараа. Speed, speed гүчээд гэсноө одоо энд ингэлээ. Speed гүчээд. За инд одоо хаалтан датор идэл юм хийж үцсий. Speed гүчээд хаалтан датор. Ингээд нэмэх. Энд нэг. Энд юу ах вэ гэхээр одоо айгуугаараа carsin, carsin аагаа хөвлөчж байгаа байхгүй. Одоо өмнөөр утаг авцсан байгаа шүү дээ тийм. Тэгээд нэмэх ингээдтэй яг уу хаалтыг хаачих. Тэгээд ингээд им. За ажиллаа да. За эхнийх нь юу вэ? BMW-д оруулая. BMW. MW. Toyota. За зүгээр юу болох ч дөө. Lexus. За тэгвэл speed BMW-ийн speed нь болохоор 250. Toyota 280. Мөн Lexus-ийн 240 зайн гэдэг юм гоё ингэ гэж болчихло шүү дээ тэ за нэг ийм их байдлаар хийдүүлээ ингэж ажиллаж үйлээ одоо ийг дүүлээ болохоор энийгээ жоохон өргжүүлээд өөр хоёр хэмжээст насыг бас болгосон ч олон тэ хоёр хэмжээст насыг болгохоор бол ингээд ингээд за ингэ энийгээ бас ингэ сонгоод нэг олон болгоод за тэгээ бас муу айдлын хэмжээс энэ 3 3 буюу ингэ 9 харьцаатай байна гэсэн одоочийлв аа тикток тоглом хийж болно шүү. Тэгээ тик так тоглом хийдэг ч юм уу те 3 3-ийн харьцаатай 9 9 ширхэг нүдээр ингэ хийх боломжтой гэсэн үг. За ингэнийх байдлаар ингэж мэс юм уу явд юм аа. За одоо идэвхтэй функц нь тухай үзэн. За тэгээд функц гэдэг маань өөрө програмыг илүү би даасан, илүү засвар үйлчлэгээ хурдан авах илүү а бие би нээсэн хамаарл багтаа программын функц бо программы хэсэг нэгж болгон бие би нээсэн хамаарл багтаа тэгээд дээрэс нь бие би нэгэ ширэлж бие би нэгэ ашиглах боломжийг олгодог баг. За тэгэхээр функц бичихдээ хамгийн түрүүнд хэдүүлээхлээр нэг жижигхэн хэмжээний функцуудыг бичие. Аа тэгээд цаашлгата бид нэр класс та зориулад дараа нь тодорхойлох, дахин тодорхойлох хийсвэр функц класс гэдэг айгүй нарийн ойлголтын тоо үзнэ. За тэгхийн тулд класс дотор ол бичдэг. За бидний үндсэн main функц бол программын толгой функц бол заавал байна. За функц царлахтай утгын функцийн хамгийн эхлээд нэг хандлагын төрөл паблик юм уу протект юм уу эсвэл провайт боёо зөвхөн класс дотор харагддаг юм уу гэх зэрэг байдлаар за тэгээд буцах төрлийг утгах нь интижер гэж болно за тэгээд а им их хаалт дотор бичин тэ интижер төрлийн утга ойж болно за тэгээд функцийн нэрийг бичин одоо энийг юу гэхээр интижер төрлийн нэр гет эж гэж тэ насав нэж насыг ах буцах төрн. За одоо хийдэж байт эн тэ 35. За окей, эн бол integer төрөлтэй юм функц. За энийгээ зөвхөн хэвлээл авъя л да тэ. Хм. system.out.println. Тэгэд юу? getH гэдэг функцээ ч одлаа. За одоо юу ажиллахыг нь хэвлэж харъцгаая. За энэ нэ энэ integer төрлийн утга боцсон ба штэ тэ. Тэгвэл энэ ард sig тавьж агаад за ажиглая. Хм get h яг энэ дээр төгтөхгүй л авчихъя. А энийг араа нүгэ статик байх хэвээр тех гээд болохгүй. За одоо идэл үзье. Энэ яг го мэд дотроос дууджаа шүү дээ. 35 гэж гарсан байна. Гэтэж гээд зэрэг зарлцсан байгаа болохоор. За өөр бас юм бий болно. Эсвэл юм бий болно. get h биш. public void а void гэчих син буцаг төрөлтөө шүү дээ. Юу ч шиг буцаг төрөлгүй шүү дээ тийм. За void тэгэд print h хевл. За, эцэг таслах байхгүй. За, одоо юу гэх юм бол яахай хэвтүүлээ? System, cgiout, cgi print line. Тэгэд юм. Зөвэрл хэвтүүлээ одоо. За, энд тэтлээ, энд. А энд энэ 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 болохоор энийг ашиглаг. Print edge гэдэг маань өөрөө зөвхөн хэвлдэг үйлдэл байхгүй. Тэгэхээр энэ ч нь хэвтүүлэх зүгээр ингээл нас гэж үр хөвлч. Тэг зүгээр энэ нэг функцыг доор таараа дахиж хөвлөх үйл хийх гээгээр зүгээр ингээд дуудчих гэсэн үг. Одоо ажиллалтаа. Нас гэж гарсан бааз. Одоо энгийн энэ гит эйжийг энд тೇವೆлгээ болоод одоо энэ гит эйж гэдгээ эндэн дуудчих. Хараа. Ин принт эйж гэдг их нь өөрөөр хөвлөх үйл хийж байгаа бол юу хөвлөх вөхлэр гит эйжийг дуудаад буцааж сутх нь хөвлөн. За одоо үсттэй. 35 гэж гарсан байна. За юм байна. За ингээд хэлүүлэн анхныхаа функцийг чи сурлаа дараагийн хичээл дээр хэдүүлээ аргумент авдаг функц үзье. За одоо функцийн аргумент одоо хэдүүлээ ингэ бичсэн байгаа зүйлийг яаж төгөл төгөл түгл... дэржүүлээд хэдүүлээ тооны машин юм аягийн зүйлийг хий. За calculator гэдэг функц зарлаа. За. За calculator тэ. Double төрлийн а гэдэг утга авна. Double төрлийн б гэдэг утга авна. А буцаахта За зөвхөн калькулятор гэхээсээ илүү энэ жиг 2-т нэмдэг байг л дээ. Тэгэхээр дабл төрөлтөй авшиа А-д нөх Б-г буцаадаг байг. За ингэж болох уу? Болно шүү дээ, тэгээ. Энэ АБ-ыг АБ-ыг одоо энэ шиг дамжуулангуут төөнийг нь буцаадаг байгээ. За Б. За энэ тийж нэраа буц төрлөнд дабл төрөлтөй багс тоо шүү дээ, тэгээ. За тэгээд одоо хэдүүл яах вэ? Энийгээ дуудахта калькулятор гээд дуучна. Тэгэн гоота Ад нь 100, Бд нь 311. За ингээл болцсо. Одоо ажиллахар юм гарахгүй. Яагаад вүлэ? Энэ энэ болохоор даулт төрлө утаа буццсан. Буццсан байгаа хэрэг энэ зүгээр зүгээр энэ функц дуудагдал өнгөрч байгаа хгүй. Тэгэхээр энэндээс ирсэн буцсан утгыг нь main функц дээр өөрчлөвдөг нэг зүйл хэрэгтэй гэсвük. Триггер болохоор энийг болохоор хариугч. За даулт төртө хариу. Тэг хариу тэнцүү калькулятор юм. Одоо хэвтвүлээ жинхэнэ аногоо нэг одоо жинхэнэ нөгөө хариуга хөвлөн гэсвük. За тэгээд энд юу багв. Хариу За даажтуулъя. За 103 а 114 гэж ян, тэ. За ингэ хийвэл болж байна. За одоогийнх нь одоо эн чи ингэн chart төрөлтэй ийм утга авла. C гэдэг утга авла. За тэгвэл ингэн хэрвээ одоогийнх нь одоо ингэн sin тэнцүү одоо гараа нэг ийм тусал дотор ичээд нэмэх хэвэх юм бол энэ зөвөө зөв тэ. За энэ одоо яагаад А заавал боцох утга байх хэрэгтэй. За уусаа боцохыг хийхдээ дараа нь хийж өгнө л дээ. Окей, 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 окей. Эсэгчэд ингээл хулаадч тий. Угвах юм бол яха юм? Зүгээр adder-ийнхэн B-г нэмчих л та, тий. За, хасах, аа, үржих, хуваах. А, sorry. За, хасах, үржих, хуваах. За, угвах юм бол яхаа зүгээр 0-ыг буцаачих юм, буруу. За, нёгийг буцаачих. 0 ч юм уу, тий. За, ингээл болцсоо. За. За одоо ин одоо хэвлэх юм гарах. Энийг дуудахтаа дахиад нэг араас нэгчээд чарыг нэ. Энэ хоёр ток 100 болон 100 энэ хоёрыг нэмье. За ингэж болно. Тэгүнд хариуга хийлч лээ. Одоо тэгэд ингэжэйж болохгүйх байхгүй. Хариуга хийлнэ. Ингэжэйж болно гэсэн үг. Энэ хоёрыг хасуулъя. Энэ хоёрыг үржүүлъе. Энэ хоёрыг нэмүүлъе. За эс гэч. Хэрвээ эс байх юм бол энэ донд би дахиад дахшаад эс гэдэг зүйлийг оруулж өгье. Эс байх юм бол а язгуур аа тэ энэ хоёрын нийлвэр язгуурแก үтчихэл та тэ мод цк скш тэ тэгээ хадгаар нэгтэн бэ окей за үтчих одоо ажиллаули хар та одоо гоё гарч аас тэ бүгд гарч аас тэ язгуур нийлвэр язгуурын энэ вэ үржигчний энэ вэ энэний энэ вэ гэт ихе бүгд гарч байна гэсэн үг за ингэ дэд хэдүүлээ функц өчсөн байна за тэгвэл хэдүүлээ бүрийг ингэж салгаж олно павлик а одоо хэдүүлээ хөвөлдөг үлээх гэдэж ч зөвхөн утга хөвөлдөг void print hello hello за хариу print хариу за ингэдэг ингэдэг хэдүүлээ нэг утга хэвлэдэг зүйлийг хий л да за одоо болохоор энэ хэдэг хэвлэх үйллүүд хэдүүлээ шууд ингэдэг дабл төрлийн утга ингээ хэвлээд байгаа юм шигтэй за тэгвэл энэний зөвөр дабл төрөлтэй каг чи зөвөр одоогийн энэ ч нэг юм ийг тайлурлах гэдэг аахгүй зөвөр одоо зөвөр хэвлэх үйллээ ингэ л хий чи каг хэвлэ За ойлгсон аа. Одоо энэ чи юу яхах вэ гэхээр ингэнэ гэсэн. Энэ хэвлэх үйлдэлийг энэ print in гэх гэж олон удаа систем авах гэхгүйгээр ингээд хариу хэвлэ. Ингээд ингээд өөрчилж гэнэ гэсэн үг баггүй. За энд юу ч вэ. За тийм. Ингээд Java манд өөрөс юмгүй. Eclipse манд өөр юм застдаг юмтай те, interpreter та. За ингээд одоо үст тэ одоо бол ялгаагүй. Тэгтээ бид нар system out гэж нэг л удаа бичсэн. Энэ функцийг хэвдгтээ ашигласан, бодHttpContext-ийг ашигласан гэсэн мөв өгөхгүй. Router-ээр яхав гарагийг нэг юм ашиглаа, үлгийн нэг юм ашиглаалал ингээл тээ, толгойн нэг юм ашиглаалал ингээл саланган салангат байжгаад main function-д зангидтаж удиржгаалал гэсэн үг. За иймэрхүү дээр идэвхтэй функц үчиж боддог ахна. За Java дээр нэг айхтар зүйл үүдэг. За тэр нь юу гэвэл дараа нь тодорхойлох гэдэг нэг ойлголт байдаг. За дараа нь тодорхойлох гэдэг ойлголтыг одоо биш нэг идэвхтэй үзье. За ингэж болдгоо гэсэн үг. За функцийнх нь юу нэг адилхан. Аа. Боц уудах нь жоох өөр. Функцийнх нь нэрнээ адилхан. Аргмент нь эндр нь ол адилхан тий. Ийм бий болдгоо гэсэн үг баггүй. За энэ LC-г одоохонд ол авч болохгүй ягаад тэгэхээр одоо ингэнэ гэсэн үг. Калькулятор гэж хоёр адилхан нэртэй ховшиг зарлаа штэ тий. Тэгэхээр ингээд одоо одоо энд дуудагдчихсан калькуляторын аль нь дуудагдчихóх вэ гэхээр энд ботрох хата оруулаад өгсөн байгаа болохоор энийн дуудагдаж байгаа гэсэн үг одоо хэрвээ энэ араа энийг нөгсн зүгээр л 2 ийд болгочихъя аа хэд болгочих 25 болгочихъя тэгээд AC гээд нэг зүгээр нимгтэй зүгээр ингээ ингээ тавчил да за ингүүл юу болох вэ гэхлээ за ингүүл юу болох вэ гэхлээ за ажилтулээ за энэ талтай гарлаа юу гэж ялтай гарсан байна ааа тэр их double listener type хэрэгтэй ч юм те аха аха За тэгвэл зүгээр энд ингэ ингэж болно гэсэн гара. Энтэй жидрэлтэ А, А, Б, Ц. А тэнцүү 1, Б тэнцүү 2, энэ зөө жишээ шүү хийчихэж болно. Ц тэнцүү 3. За тэгвэн гота Ц ч хэрэггүй юм дөө. Энийг нь өдлө ингэе үүшнэ. А Б ч. Окей. За тавай. За W W char авах хэстой гэж заасан байх юм шинэ болохоор энд болохоро аа энэ сайн хамаг мэн энд болохоор ингэ юм мэн за яг оо энэ нь ол зүв хариу нь энд давл гэсэн биш тэ энэ болохоор интиж төрөлтөө аа хариу i гэж i хариу за i хариу ай юу iphone гэж юм шиг тэ i хариу apple гэж юм шиг чи i хариу нь энэ ингэ юм уу яг оо энэ үйд юу дуудагдах вэ калькуляторын энэ тэгштон төрлийн дуудагдаад бусад үетин а юунд болох гэсэн бутга танд төрлөнд дуудагдах гэсэн үг. За энд нэг жижигхан алдаа гараад тагчин. Ол нь ингэдэг болдог талтай. За калькулятор калькулятор 1 2 3 байна. За би бүр энийг н чарыг нь аваа ичэл та тий. Дээр нэг ор үнэлжүүл юм болох юм. Зүгээр ингэдэг энэ 2 тоог нэмдэг байдлаар ингэ их цомхон болгоод үзье л та тий. Зүгээр ингэ л болоо. Тэгүн ут энд болох гэж чинь энийг нь аваа ич параметрын тоон өөр за инкер бололж байгаа хэвхэв хараа одоо энэ энэ хоёрыг адилхан гэтээ энэ параметрын тоон арай ондоогор хийх хэрэгтэй саяарч нэг юм иг андуурсара ин инхээсээхгүй за энэ Тэр нэг скот ч жаахан бас өдлөна. Инж гэж агад энтеж дэврэлтэй юу гэх вэ? G гэж. Зүгээр нэг өөр нэг утга авдаг байг л дээ тий хамаагүй. За тэгэнгუთа энэний ард нь зүгээр энтеж дэврэлт зүгээр нэг ч юм уу олч юм хамаагүй төв чи. Зүгээр энийг юу гэхлээр энэ хоёр ялгарч байгаа юм юу гэхлээр аргументийн тоогор ялгарах хэв. Тэгээ буцхуутхыг нь ялгарах хэв. За буцхуутхыг нь ялгарахгүй айдлах нь даавдэж болно. Зүгээр энэ аргументийн тоогор ялгаруулад хэрэг дөрөв аргументтэй байх юм бол а эн доотлын калькулятор нь 3 аргументтэй хэмтэй дээр юу н функц дээдгэдэх юмаа гэсэн үг. За ингээд ингэ бодох юм бол одоо ингэд болцсон байна. За soy1 миний гаргасан алдаа бол яг юу багдаач тээ би энд юунд дэн бодлсон бэ гэхлээр нөгөө нэг а даран тодорхойлчих жоохгүй нэг оверлоуд ингэж аа оверлоуд хийхдээ энэний аргументийн хэн нийт тоо нь 3 байсан энэ бол 4 баг. Тэгэхээр энэ хоёрыг ялгаж өгөөгөө soy1 хэсэг яалаа тээ. Тэгэхээр бол ялгаад өгчих юм бол ингээл яг энэ бол энэ нэ энэ бол энэ нэ гэдээ ингээд хоорондоо Java-г нь өөр зөвхүүлэх авчнаа гэсэн үг. За ийм их байдлаар ингэж ажилладаг. Энэ бол бас маш өргөн хэрэглэгдэх overloaded болон all right дараанд тодорхойлох болон дахин тодорхойлох гэдэг энэ ойлголтууд бол маш өргөн Java-д хэрэглэгддэг юм аа.